선배 찬호 찬양대 특송 감사합니다. 자, 막힌돈이 박에 막힌돈 баярлалаа. 같이 기도드리겠습니다. 함таа залбирая. 살아계심에 역사하시는 거룩하신 하나님, амьд оршин ажиллаа явуулдаг ариун бурхан минь, 역사의 마지막 시대를 살아가는 많은 사람들 중에서 түүхийн төгсгөлийн цаг үед амьдарч байгаа олон хүмүүс дундаас 우리를 주님의 복음으로 먼저 불러주시고 биднийг эзэн та өөрийн сайн мэдээгээр төрүүлж дуудаж өгөн. 하나님의 복음 전할 일을 맡겨주셔서 감사합니다. Бурхны сайн мэдээ тарах ажлыг даалгаж өгсөн талархаж байна. 특별히 이번 3일 동안의 생활 집회를 통해서 Онцгойлон энэ 3 өдрийн турш амьдралын семинараар дамжуулан 구원받은 성도들이 어떠한 마음과 모습으로 신앙생활 해야 될지를 함께 교훈 받고자 합니다. аврагдсан итгэгч ямар сэтгэл дүр төрхтэй хэрхэн итгэлээр амьдрах талаар сургамжийг авах гэж байна. 각 성도에게 필요한 말씀과 또 교훈을 허락해 주시기를 기도드립니다. Итгэгчүрт хэрэгтэй үг болон сургамжаа айлтаасаа эмээн залбирч байна. 모든 시간 함께 주시고 인도해 주옵소서. Бүхий л цаг мөчтэй хамт байж удирдах өгнө. 주 예수님 이름으로 기도드렸습니다. Эзэн Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. 네. 앞에 화면 좀 보여주세요. Дэлгэц харуулаарай. 자, 우리 디모데 후서 2장 2-р Тимот 2-ын 성경 있으신 분들은 성경을 찾으시기 바랍니다. За, Библиэд хүмүүс нь Библиэсээ хайгаарай. 디모데 후서 2장 3절부터 8절 2-р Тимот 2-ын 3-аас 8 байна. 같이 읽어보도록 하겠습니다. За, хамтдаа уншия. Христ Есүсийн сайн цэрэг адил надтай хамт зов. Ямар ч цэрэг татагчдаа таалагдахын тулд аж амьдралын явдалд хутгалддаггүй. Дүрмийн дагуу барилдахгүй бол хинч титэм авахгүй. Харин ихэд зүтгсэн тариачин эхлээд ургацаа хүртэх ёстой. Хэлж богмон эргцүүлэн бод. Эзэн чамд бүх зүйл дээр ойлголт өгнө. Миний тунхагдаг сайн мэдээний дагуу Давидын үр сад буюу үхэгсдээс амьлуулагдсан Есүс Христийг сан. 어제 오늘 중고등부 청년회 수련회가 있었는데 Өчигдөр өнөөдөр ахлах дунд залуучдын цугларалт болсон. 유익한 시간이 됐는지 모르겠습니다. Өргөжтэй цаг байсан уу? 좀 오후에 좀 잤어요? Өдөр жоохон унтсан уу? 말씀 시간에 졸지 마시기 바랍니다. Үгийн цагаар битгий унтаарай. 자, 생활 집회 두 번째 이제 시간인데요. За, амьдралын семинарын 2 дахь цаг байна. 우리가 그리스도의 올바른 신앙생활이라는 제목으로 말씀을 공부하고 있는데 Христэд итгэгчийн зөв итгэлийн амьдрал гэсэн сэдвээр үгээс сурч байгаа. 오늘은 농부에 비유된 그리스도인이라는 제목으로 말씀을 공부하겠습니다. Өнөөдөр тариачинтай зөвөрлсөн Христэд итгэгч гэсэн сэдвээр үгээс суралцъя. 우리가 잘 알고 있는 것처럼 Бид нар сайн мэдж байгаачлан 하나님께서 성경을 기록해 주신 목적은 Бурхан Библийг бичиж өгсөн зорилго нь 믿도록 하기 위해서입니다. итгүүлэхийн тулд байна. 그죠? Тийм биз дээ? 성경의 내용은 크게 두 가지로 구분할 수 있어요. Библийн агуулгыг томоор 2 хэсэгт хувааж байна. 요한복음 3장을 보겠습니다. Иохан 3-аас харъя. 요한복음 3장 Иохан 3 11절과 12절 11-12 1200 дугаар хуудас 요한복음 3장 11절 12절 읽어보겠습니다. Иохан 3-ын 11-12-ыг уншия. Үннээр би танд хэлье. Бид мэдснээ ярьж үзнээ гэрчилдэг атал та нар гэрчлэлийг маань хүлээн авдаггүй. Хэрэв би та нарт газрын юмсыг ярихад итгэхгүй бол Тэнгэрийн юмсыг ярихад минь та нар яаж итгэх юм бэ? 예수님 이렇게 말씀했죠. Есүс ингэж хэлж 우리 байна. 아는 것을 말하고 본 것을 증거하노라. Бид мэдснээ ярьж үзнээ гэрчлэхэ. 성경을 기록해 주신 목적은 증거하기 위한 거예요. Библийг бичиж өгсөн зорилго нь гэрчлэхийн тулд байна. 성경은 Библи 삼위일체 하나님의 계시이고 증거입니다. гурлаар очдог Бурхны илчлэл гэрчлэл байна. 자, 그렇다면 하나님은 성경을 통해서 우리에게 무엇을 증거해 주시느냐? Тэгвэл Бурхан Библиэр дамжуулан бид хүнд юу гэрчилж өгч байгаа вэ? 12절에 나오죠. 12 дээр гарч байна. 내가 땅의 일을 말하여도 믿지 않는다면 Хэрэв би та нарт газрын юмсыг ярихад итгэхгүй бол 하늘 일을 말하면 어떻게 믿겠느냐? Тэнгэрийн юмсыг ярихад та нар яаж итгэх юм бэ? 성경의 내용은 크게 두 가지로 구분할 수 있어요. Библийн агуулгыг томоор 2 хэсэгт хувааж байна. 땅의 일과 하늘 일입니다. газрын юмс, Тэнгэрийн юмс гэж. 땅의 일이라는 것은 газрын юмс гэж байгаа нь 이 세상과
세상과 관련된 일들, Энэ ертөнцтэй холбоотой зүйлс. 이 세상에서 이루어지는 일들을 말씀하고 있는 거죠. Энэ ертөнцээр болж байгаа зүйлсийг хэлж байна. 그리고 하늘 일이란 Харин Тэнгэрийн юмс гэдэг нь 신령하고 영원한 세계, 하나님 나라에 관한 비밀들을 말하는 거예요. сүнслэг мөнхийн ертөнц, Бурхны улстай холбоотой нууцуудын талаар хэлж байна. 아직도 카페 운영하고 있는 거 아니죠? Одоо ч гэсэн кофешоп ажиллаж байгаа биш үстэй. 지금 이렇게 천천히 올라오시는 분들은 어디서 올라오시는 걸까? Тэгээ удаан аажуу ууж ирж байгаа хүмүүс хаанаас орж ирж байгаа юм бол? 자, 그런데 하나님은요, Гэтэ Бурхан 땅의 일을 통해서 하늘 일을 우리에게 설명해 주시고 깨닫게 하십니다. газрын юмсаар дамжуулан бидэнд Тэнгэрийн юмсыг тайлбарлаж ухааруулж байна. 특별히 사복음서를 보면 Онцгойдон сайн мэдээний 4 номыг харвал 예수님께서 천국에 관해 비유로 하신 말씀들이 많이 기록이 돼 있어요. Есүс Деважингийн талаар зүйрлэлээр хэлсэн үгс олон байдаг. 왜 예수님은 천국에 관한 것을 비유로 말씀하셨느냐? Яагаад Есүс Деважингийн талаарх зүйлсийг зүйрлэлээр хэлсэн бэ? 예수님께서 비유로 말씀하신 이유가 두 가지가 있어요. Есүс зүйрлэлээр хэлсэн хоёр шалтгаан байна. 첫 번째는 Эхнийх нь 천국의 비밀을 찾는 자들에게는 энэ Деважингийн нууцыг хайж байгаа хүмүүс 나타내 주시고 깨닫게 하기 위함이고, илчилж ухааруулахын тулд 구하지 않는 자에게는 гуйхгүй байгаа хүнд 숨기시고 깨닫지 못하게 하기 위해서예요. тийм хүнээс нуугаад ухааруулахгүй тулд 우리 마태복음 Матай 13장을 보겠습니다. 13-аас харъя. 마태복음 13장 Матай 13 10절부터 10-аас 11절. 11-р эшлэл. 마태복음 13장 Матай 13-ийн 10절부터 11절을 읽어볼게요. 10-11-ийг уншийе. Шавнар түүн дээр ирж та яагаад тэдэнд сургаал зүйрлэлээр ярьдаг юм бэ гэхэд тэр Тэнгэрийн хаанчлалын нууцуудыг мэдэх нь та нарт өгөгдсөн юм. Харин тэдэнд өгөгдөөгүй. 제자들이 예수님께 물어보잖아요. Шавнар нь Есүсээс 왜 асууж байна. 비유로 Та 말씀하십니까? яагаад зүйрлэлээр айлддаг 예수님 вэ? 뭐라고 대답해요? Есүс юу гэж хариулж байна? 비유로 말씀하신 이유는 Зүйрлэлээр хэлж байгаа шалтгаан нь 구하는 자에게는 깨닫게 해주시고 гуйж байгаа хүнд нь ухааруулахын тулд, 구하지 않는 자에게는 гуйхгүй байгаа хүнд 숨기시기 위해서라고 말씀했죠. гуйхгүй байгаа хүнээс нуухын тулд гэж хэлж байна. 이해되시죠? ойлгож байна уу? 겸손한 마음으로 찾고 구하는 자에게는 하나님께서 하나님의 말씀을 깨닫게 해주시고, Даруй сэтгэлээр хайж ирж байгаа хүнд Бурхан өөрийн үгээ ухааруулдаг. 교만한 자에게는 깨닫지 못하도록 숨기신다는 거예요. Харин бардам хүнээс ухаарч чадахгүй байхаар нуудаг байна. 두 번째, 비유로 말씀하신 이유는 Хоёрдугаар нь зүйрлэлээр хэлж байгаа шалтгаан нь 눈에 보이지 않는 천국의 비밀을 нүдэнд харагдахгүй Деважингийн нууцыг 눈에 보이는 것을 통해서 나타내 주시고 깨닫게 하기 위해서예요. нүдэнд харагддаг зүйлсээр дамжуулан илчилж ухааруулахын тулд. 13장 13-ийн 35절도 읽어보겠습니다. 35 дугаар ишлэгийг бас уншийе. 35-ыг уншийе. Энэ нь иш үзүүлэгчээр хэлүүлсэн нь биелэгдэхийн тулд бөгөөд ингэхдээ би сургаал зүйрлэлээр амаа нээн. Би ертөнцийн суураас эхлэн нууцлагдсан зүйлсийг хэлнэ гэсэн байна. 비유로 말씀하신 이유가 무엇이다? Зүйрлэлээр хэлж байгаа шалтгаан нь юу вэ? 감추 있는 것을 드러내려 하기 위함이다. Нуугдмал зүйлсийг хэлхийн тулд таа гэж. 영원한 세계 보이지 않잖아요. Мөнхийн ертөнц харагдахгүй шүү дээ. 그죠? Тийм биз? 그래서 하나님은 눈에 보이는 이 세상 일을 통해서 신령한 세계 비밀을 우리에게 깨닫도록 알려주신다. Тиймээс Бурхан нүдэнд харагдах энэ ертөнцийн зүйлсээр дамжуулан сүнслэг зүйлсийг бидэнд ухааруулж мэдүүлж өгөхийн тулд байна. 성도들이 잘못 알고 있는 것이 하나 있어요. 이тгэгч нарын буруу ойлгодог нэг зүйл байна. 그게 뭐냐면은 Тэр нь юу вэ 이 гэхээр 땅에 오셔서 죽으시고 부활하시고 승천하신 예수님이 энэ газарт ирээд үхээ дахин амьлаад дээш өргөгдсөн Есүс 지금 천국에 들어올 백성들을 위해서 준비하고 계시다고 생각하는 거예요. одоо Деважинд очиод Деважин руу орох ард иргэдийн төлөө бэлдэж байгаа гэж буруу ойлгодог. 예수님이 지금 천국에서 무슨 일 하고 계실까요? Одоо Есүс Деважинд юу хийж байгаа вэ? 망치 들고 막 천국을 막 만들고 계실까요? Алх барьчихсан Деважингаа ингэж бариад байж байгаа юу? 막 그러고 계실까요? Ингэж сууж байгаа юу? 뭐 하고 계실까요? Юу хийж байгаа вэ? 여러분, 천국은요, Хүмүүсээ Деважин бол 이 세상이 창조되기 전부터 원래부터 존재했었던 거예요. энэ ертөнц бүтээгдэхээс өмнө анхнаасаа байсан. 이해되십니까? ойлгож байна уу? 자, 천국에도 성전이 있을까요? Энэ Деважин ч гэсэн ариун өргөө байгаа юу? 어이, 진짜 말씀 배웠는데 없다고 말하는 사람 도대체 어떤 사람이야 지금? Сурсан хэрнээ байхгүй гэж хэлж байгаа хүмүүс ямар хүмүүс вэ? 우리 성전과 성막과 성전을 통한 교훈이라는 제목으로 말씀 공부했잖아요. Ариун майхан ариун өргөнөөс авах сургамж гэсэн сэдвээр үгээ сурсан биз дээ. 그죠? Тэ? 천연왕국 때 성전 있어요? Мянган жилийн хаанчлалын үед ариун өргөө байгаа юу?
영원한 천국도 성전이 있어요? Тэгвэл мөнхийн деважинд ариун өргөө байгаа юу? 응. 누가 성전이에요? 예. 누가 성전이냐고. Хэн ариун өргөө вэ? 예수님. 하나님과 어린 양이 친히 성전이 되신다 그랬잖아요. Бурхан хураг өөрөө ариун өргөө болно гэсэн шүү дээ. 기억나요? Санаж байна уу? 처음 듣는 얘기예요? Анх удаа сонсож байна уу? 뭐 그래요. 뭐 잊어버릴 수도 있죠. 뭐. Мартаж болно шүү дээ, тийм ээ? 자, 천국에도 성전이 있죠. Деважин ч гэсэн ариун өргөө байгаа. 하나님께서 이제 모세에게 또 다윗에게 성막과 성전을 만들게 하실 때에 Бурхан 모세 Мосе Давидэд ариун майхан ариун өргөөг бариулах үед 하늘에 있는 것의 모형으로 하늘에 있는 것의 모양을 따라서 만들게 하셨잖아요. тэнгэрт байгаа хэлбэрийн дүртэйгээр хийлгсэн. 히브리서 Еврей 8장을 봅시다. 8 сарын 히브리서 8장 Еврей 8 5절입니다. 8-ын 5 дугаар ишлэл. 1364 дугаар хуудас 8장 5절 읽어봅시다. 8-ын 5-ыг уншия. Тэд тэнгэрлэг юмсын хуулбар ба сүүдэрт үйлчилдэг. Учир нь асрыг босгох гэж байхад нь Мосед Бурхан зааварчилж чамд уулан дээр үзүүлсэн загварын дагуу чи бүгдийг хийхийг анхаар гэсэн юм. 이 히브리서 기자는 사도 바울이라고 생각이 되는데요. Еврей номын бичээч нь Илч Паул гэж хэлж 이 байгаа. 사도 바울이 이렇게 말해주고 있잖아요. Илч Паул ингэж хэлж байна. 구약 시대 이스라엘 백성들이 하나님 말씀을 따라서 성막과 성전을 지은 것은 Хуучин гэрээний үед Израилийн ард түмэн Бурхны үгийн дагуу ариун майхан ариун өргөөг барьж байгаа нь 하늘에 있는 것들의 모형과 그림자라고 말하고 있죠. тэнгэрт байгаа зүйлсийн хуулбар сүүдэр гэж хэлж байна. 다시 말하면 하나님은 Өөрөөр хэлбэл Бурхан 눈에 보이는 성막과 성전이 있기 전부터 нүдэнд харагдах ариун майхан ариун өргөө байгаас өмнө 천국에 성전이 있다는 것을 말씀하신 거죠. Деважинд ариун өргөө байгаа гэж хэлж байна. 특별히 Онцгойлон 이 마태복음 13장에 보면 Матай 13 дугаар бүлгээс харвал 예수님께서 말씀하신 천국의 많은 비유가 기록이 돼 있어요. Есүсийн айлсан Деважингийн олон зүйлэл байгаа. 특별히 우리가 하나님 나라의 농부로 이제 부름받은 우리들이 Онцгойлон Бурхны улсын тариаснаар дуудагдсан бид бүхэн 주목해야 될 말씀들이 많이 있거든요. бид бүхний анхаарах ёстой үг олон байгаа. 그 중에 특별히 두 가지 중요한 비유를 좀 말씀을 먼저 드리겠습니다. Онцгойлон эндээс хоёр чухал зүйлийг хэлье. 첫 번째 비유가 뭐냐면은 Эхний зүйл нь юу вэ гэхээр 가라지 알곡과 가라지의 비유예요. буудай үрийн сүлийн зүйлэл байна. 마태복음 13장을 Матай 보겠습니다. 13-аас харъя. 마태복음 13장 Матай 13-ийн 24절부터 24-өөс 30절까지 30 дахь ишлэл хүртэл 지금 드리는 말씀은 이제 나머지 내용 전체적인 것들을 이해하는 데 도움이 되기 때문에 미리 말씀을 드리는 тэр 거예요. одоо хэлж байгаа зүйл маань үлдсэн агуулгыг нийтээр нь ойлгоход тус болох үгнээс хэлж байгаа маа. 마태복음 13장 Матай 13-ийн 24절부터 30절 읽겠습니다. 24-өөс 30 дахь ишлэгийг уншия. Есүс тэдэнд өөр нэгэн сургаал зүйлэл хэлэхдээ Тэнгэрийн хаанчлан талбайдаа сайн үр тарьсан хүнтэй адилхан юм. Хүмүүсийг унтаж байхад дайсан нь ирж буудайн дунд үрийн сүүл тарьчгаад яваад өгчээ. Төрөө цухууж үр тариа боловсроход үрийн сүүлж бас гарч ирэв. Зарснаар нь гэрийн эзэн дээрээ ирж түүнд эзэн минь та чин талбайдаа сайн үр тариагүй билүү. Гэтэл үрийн сүүл хаанаас гарчдаг билээ гэхэд эзэн нь тэдэнд дайсан үнийг хийжээ гэв. Зарснаар нь тэгвэл тэдгээрийг очиж зулгаахыг та биднээс хүсэж байна уу гэсэнд эзэн нь хэрэггүй. Та нар үрийн сүлийг зулгаах гээд буудайг хамттан зулгаачж магад. Ургац хураатал хамтдаа ургаг. Ургац хураах цагт би хадагчдад эхлээд үрийн сүлийг зулгааж шатаахаар багцалж боо. Харин буудайг цуглуулж амбарт минь хийцгээ гэж хэлнэ гэжээ гэв. 예수님께서 저들에게 알곡과 가라지의 비유를 말씀하셨어요. 예수스 샴너타 буудай үрийн сүлийн зөвлөлийг хэлсэн. 천국은이라는 뜻이 무슨 뜻이라고 제가 이전에 말씀을 드렸는데요. Тэнгэрийн хаанчлал нь ямар утгатай гэж би өмнө нь хэлчихсэн билээ. 천국은 단순히 하늘나라를 말하는 게 아니고 Энэ деважин зөвхөн тэнгэрт байгаа усыг хэлж байгаа юм биш. 하나님께서 이 세상 역사 속에서 이루어 가시는 신령한 구원의 역사를
천국은이라고 표현했다 그랬죠. Бурхан энэ ертөнцийн биелүүлээд явж байгаа сүнслэг авралын ажлыг 디와진 гэж илэрхийлсэн. 이해되시죠? ойлгож байна уу? 그러니까 천국은이라는 말을 이해할 때 어떻게 해야 된다? Тэгэхээр 디와진 гэсэн үгийг ойлгохдоо юу гэж ойлгох хэрэгтэй вэ? 하나님께서 이 세상에서 이루어 가시는 신령한 구원의 역사는 이렇게 이해하면 됩니다. Бурханы энэ ертөнцийн биелүүлэн явж байгаа сүнслэг авралын ажил нь гэж ойлгох хэрэгтэй. 자, 그런데 예수님은 가라지, 알곡과 가라지의 비유를 통해서 제자들에게 무엇을 알려주시고자 했느냐? Тэгээ Есүс Юда буудаа болон үрийн сүлийн зүрлэлээр шавнартаа юуг ойлгохыг хүссэн бэ? 이 세상은 Энэ ертөнц 하나님의 경영하시는 밭이라는 거예요. Бурханы удирдан залж байгаа талбай гэсэн үг. 이 세상에 돈 많은 사람들이 있고 높은 지위 있는 사람들 있잖아요. Энэ ертөнцийн мөнгө ихтэй хүмүүс, өндөр эрх мэдэлтэй хүмүүс байгаа. 이 세상이 Энэ ертөнц 그런 사람들에 의해서 움직이는 것처럼 보이지만 тийм хүмүүсээр дамжуулан хөдөлж байгаа юм шиг харагдаж байгаа боловч 사실은 үнэн дээр 이 세상을 경영하시는 다스리시는 분은 누구다? энэ ертөнцийг удирдах захирж байгаа нэг нь хэн бэ? 하나님이라는 거예요. Бурхан байна. 또한 Мөн 이 세상에는 의인과 악인이 함께 살고 있죠. энэ ертөнцийн зөвд бурууд хамт амьдарч байгаа. 그리고 의인과 악인이 함께 살면서 Мөн зөвд бурууд хамтдаа амьдрангаа 악인들이 죄를 짓는 것 때문에 이 세상이 타락하고 буруудууд гим нүгэл үйлснийн улмаас энэ ертөнд завхарч 의인들이 피해를 입기도 하잖아요. зөвдүүд харин хохирол амсдаг. 이 잠깐 동안 악인들이 형통한 것처럼 보이고 Түр зур буруудууд бүтэмжтэй юм шиг харагдаж байна. 의인들이 억울한 일을 당하는 것처럼 보입니다. Харин зөвдүүд гомдолтой зүйлийг мэдэрч амьдарч байна. 그죠? Тийм биз? 그런데 예수님은 Гэхдээ Есүс 잠시 후에 추수 때가 있다고 말씀했어요. тун удахгүй ургац сураах цаг байна гэж хэлсэн. 추수 때가 언제죠? Ургац сураах цаг нь хэзээ вэ? 세상 끝입니다. Энэ ертөнцийн төгсгөл. 다시 말하면 Дахин хэлбэл 예수님은 구원받은 성도들에게 악인이 잠깐 형통한 것처럼 보이고 Есүс аврагсан итгэгч нарт буруудууд түр зур сайн сайхан амьдарч байгаа юм шиг харагдаж 성도들이 억울한 일을 당하는 것 같아도 흔들리지 말라, 낙심하지 말라 말씀하신 거예요. итгэгч нар гомдолтой зүйл тулгарсан ч гэсэн битгий говь зай, битгий цөхөр гэж хэлж байна. 왜요? Яагаад? 추수 때가 있으니까. Ургац сураах цаг байна. 그리고 그때는 Тэгээ тэр үед 의인과 악인의 결국이 너무나 다르고 영원하다는 거예요. зөвд болон буруудын төгсгөл нь дэндүү өөр мөнхийнх байна. 이런 내용을 생각하면서 Ийм агуулгыг бодонгоо 예수님께서 알곡과 가라지의 비유를 제자들에게 설명해 준 말씀을 한번 읽어볼게요. Есүс буудаа болон үрийн сүлээр зүйрлэл шилэн шавнартаа тайлбарж өгч байгаа үгийг түр бодож 13장 13-ийн 36절부터 36-аас 43절 43 дугаар ишлэл 읽어보겠습니다. уншия. Есүс хурсан олныг орхин гэрт оров. Шавнар нь түүн дээр ирээд тариан талбай дахь үрийн сүлийн тухай сургаал зөвлөлийг бидэнд тайлбарлаж өгөөч гэхтэн. Тэр сайн үр таригч нь хүний хүү. Талбай нь ертөнц, сайн үр нь хаанчлын хөвгүүд. Үрийн сүлийн өрүүд нь Ёриму нэгний хөвгүүд. Тэдгээрийг тарьсан дайсан нь диавол. Ургац сураах цаг нь үеийн төгсгөл. Тариа хадагсдан тэнгэр эчнэр юм. Тиймээс үрийн сүлийг зулгааж галт шатаах адил үеийн төгсгөл тийм байх болно. Хүний хүү тэнгэр элч нараа илгээхэд тэд бүдрүүлэх бүх саад ба ёс бусыг үлдэгчийг хаанчлаасаа гаргаж бөөгнүүлээд галтай зууханд хаяна. Тэнд уйлаан шүд хавирах нь буй. Тэгэхэд зөвд хүмүүс нь эцгийнхээ хаанчлалт нар мэд гийх болно. Сонсох чигтэн сонсох тун. 자, 다시 말하지만 이 세상은 하나님이 경영하시는 밭입니다. Дахин хэлж байгаа боловч энэ ертөнцөд бурхны удирдан залж байгаа талбай. 자, 그런데 어째서 하나님은 Тэгвэл яагаад бурхан 하나님의 밭에서 알곡과 가라지가 함께 자라도록 놔두고 계실까요? бурхан өөрийнхөө талбайд үрийн сүл буудаа хамтд нь ургахаар орхисон бэ? 이 말씀에 보면 Энэ үгнээс харвал 종들이 주인에게 이렇게 말하잖아요. зарсаар нь эзэндээ хэлж байна. 가라지가 보이니까 이 가라지 뽑을까요? 라고 묻습니다. Тэр үрийн сүлийг харчаад энэ үрийн сүлийг зулгаах уу гэж асууж 그죠? байна. Тийм биз дээ? 주인이 뭐라 그래요? Эзэн нь юу гэсэн бэ? 가만두어라. Зүгээр орхио. 가만두라고 말하잖아요. Зүгээр орхих гэж хэлж байгаа биз дээ? 그죠? Тийм биз? 여러분 물어봅시다. Та бүхнээс асууя. 왜 하나님은 이 세상에 의인과 악인이 함께 살도록 놔두시는 걸까요? Бурхан яагаад энэ ертөнцид зөвдүүд, буруудууд хамт амьдрахаар орхисон бэ? 생각해 보셨어요? Бодож үзсэн үү? 하나님이 성도들이 하나님 믿지 않는 사람들 때문에 억울한 일 당하고 욕 먹고 고난 당하는 거 모르실까요? Итгэгч нар
одоо итгэдэггүй одоо энэ буруу хүмүүсээс одоо гомдолтой зүйлийг хараалгуулад хавчуулж байгааг мэдэхгүй байгаа юу? 아시잖아요. мэдж байгаа шүү дээ. 아시면서도 왜 가만 놔두실까요? мэдж байгааг хэрнээ яагаад зүгээр орхисон бэ? 생각해 보셨어요? Энэ талаар бодож 이거 үзсэн. 생각을 해봐야 되는 거예요. Энийг бодож үзэх хэрэгтэй. 첫 번째 이유는요. Эхний шалтгаан нь 악인이라도 бурууд ч байсан. 회개하고 하나님께 돌아와서 구원받기를 기다리시기 때문에 그러는 거예요. Гэмшээд бурхан руу эргээд аврагдаасаа хэмээн хүлээж байгаа учраас. 만약 하나님 악인을 당장 심판해 버린다면요. Хэрвээ бурхан буруудыг тэр доороо шүүдэг бол 우리 중에도 구원받는 사람이 한 사람도 없잖아요. бидний дундаас ч гэсэн аврагдах нэг ч хүн байхгүй. 그죠? Тийм биз? 두 번째 이유는 Хоёр дахь шалтгаан нь 성도들의 믿음의 진실함을 보시고 연단하기 위해서예요. итгэгч нарын итгэлийн чин үнэн байдлыг хараад дасгалжуулахын тулд. 다시 말씀드릴게요. Дахиад хэлье. 하나님은 성도들의 믿음을 연단하시고 Бурхан 이тгэгч нарын итгэлийг дасгалжуулж 우리 믿음의 진실함을 보시기 원한다는 거예요. бидний итгэлийн чин үнэн байдлыг харахыг хүсдэг. 여러분들 이 불신자들이 Хүмүүсээ энэ үл итгэгч нар 하나님 부인하고 죄짓고 사는 모습 보면 무슨 생각이 들어요? Бурханыг үгүйсгээд гэм нүгэл үлдээд амьдарч байгааг харах юм бол ямар бодол төрдөг вэ? 야, 하나님 모르는 사람들이 잘 먹고 잘 사나 이런 생각 안 들어요? Бурханыг мэдхгүй хүмүүс сайн идэж ууж амьдарч гин гэж бодогдгүй юу? 불신자들이 형통하는 모습을 보면 Үл итгэгч нарын бүтэмжтэй сайхан байгааг 우리 харах. 마음속에도요 가끔은요 막 고민이 생겨요, 그죠? Бидний сэтгэлд хаяа ч гэсэн нэг санаа зовнил төрдөг шүү дээ. 우리도 유혹을 받아요. Бид нар ч гэсэн зүхүүлдэг. 때로는 마음이 흔들리기도 합니다, 그죠? Заримдаа сэтгэл ганхах үед ч байдаг. 그죠? Тийм биз дээ? 나만 이렇게 믿음 지키고 살아가는 것이 과연 올바른 건가? Би л ганцаараа ингэж итгэлээ сахиад амьдрах нь үнэхээр зөв юм бол. 혹시라도 내가 좀 어리석은 선택을 하고 있는 게 아닐까? Магадгүй би нэг мунхаг сонголт хийчихсэн биш байгаа юм биз. 그런 생각이 들 때가 있다니까요. Гэсэн бодол төрөх үе байдаг. 있죠? Байдаг үстэй? 시편 Дуулал 37 여기 마태복음 13장 잡아두시고 Матай 13 авчуулаад 시편 37장을 보겠습니다. Матай 37-оос харъя. 37장 Дуулал 37 1절 2절 1 2 дугаар ишлэл. 읽어봅시다. За хамт уншия. Ёрмог үлдэгчээс болж санаа бүү зов. Бурууг үлдэгчдэд бүү атаарх. Учир нь тэд удахгүй өвс шиг хорчин хатана. Ургамал ногоо шиг хагдрана. 아삽의 시라고 되어 있죠? Энэ дээр 아삽의 시라고 되어 있잖아. 위에. Давиш. 시편 73장. За дуулал 73 байна шүү. 뭐라고 되어 있어요? 37장이라고. 30장이라고 했어요? 73장입니다. За 73 байна уушлаарай. 73장 1절 2절 За 73-ийн 1 2 읽겠습니다. За уншия. Бурхан Израильд үнэхээр сайн, зүрх цэвэр хүнд бас сайн. Харин би хөл алдах шахав, алхам минь халтрах дөхөв. 자, 아삽은 Асаф 하나님이 정직한 자에게 선을 행하시는 분이라는 것을 알고 믿었어요. Бурхан зүрх цэвэр хүнд сайныг үйлддэг гэдгийг мэдэж итгэсэн. 그죠? Тийм биз дээ? 그런데 2절에 Гэтэл 2 дээр 아삽은 실족할 뻔했다고 얘기했잖아요. 그죠? Асаф хөл алдах шахваа гэж хэлж байна. 그죠? Тийм богоос 아삽이 하나님 몰랐던 사람이 아니잖아요. Асаф Бурханыг мэдхгүй байсан юм биш. 아삽은 하나님을 알고 있었고 Асаф Бурханыг мэддэг байсан. 하나님은 의인에게 복을 주시는 분이라는 걸 분명히 알고 믿고 있었어요. Бурхан зөв түнд ёроолыг өгдөг гэдгийг гарцаагүй мэдэж итгэдэг байсан. 근데 이 아삽이 실족할 뻔했다. Гэтэл энэ Асаф хөл алдах шахсан 왜 гэж. 그랬을까요? Яагаад тэгсэн бэ? 3절 3 дугаар ишлэл 읽어봅시다. уншия. Учир нь гин буруудны амжилтыг хараад сайрхалчд би атаархсан юм. 12절도 읽어봅시다. 12 дугаар ишлэгийг бас уншия. Харагтун эдгээр нь гимт хорон хүмүүс юм. Үргэлж тэд санаа амар байж эд хөрөнгөө аривжуулдаг. 이들은 악인이라 Эдгээр хүмүүс гим хор 근데 бурууднууд 항상 평안하고 재물은 더하도다. үргэлж тэд санаа амар байж эд хөрөнгө нь аривждаг. 아삽이 실족할 뻔했던 이유가 뭐냐? Асаф хөл алдах шахсан шалтгаан юу вэ? 악인들이 평안하고 잘 되는 것을 보았기 때문에 그래요. Буруудууд амар тайван сайн сайхан амьдарч байгааг харсан учраас. 그래서 아삽의 마음속에 어떤 생각이 들었느냐? Тиймээс Асафын сэтгэлд ямар бодол төрсөн 내가 бэ? 하나님을 향한 믿음을 지키고 Би бурханд хандсан итгэлээ сахиж. 하나님 앞에 의롭고 거룩하게 살아가는 것이 헛되지 않나라는 생각이 들었다는 Бурхны 거예요. өмнө зөвд ариунаар амьдрах нь хоосон хэрэг биш үү гэж бодсон байна. 이해되셔요? Ойлгож байна уу? 13절, 14 13 14 읽어봅시다. уншия. Гэтэл үнэндээ би зүрхээ дэмил зэмгүй цэвэр байлгаж гараа гимгүй байдал дотор дэмил угаалаа. Өдөржин би сахлагжуулагдаж өглөө бүр гисгээл хүртэж байна.
지금 아삽이 이렇게 말하고 있는 거예요. Одоо Асап ингэж хэлж байна. 내가 하나님 앞에 거룩하게 살기 위해서 노력하는 것이 무슨 유익이 Би 있냐? Бурхны өмнө ариун амьдрах гэж хичээж байгаа нь ямар нэмэртэй юм бэ? 그리고 Тэгээд 하나님은 악인들 가만히 놔두시면서 Бурхан буруутуудыг зүгээр орхиж байгаа. 왜 나는 작은 죄만 져도 당장 하나님 징계하시냐? Гэтэл яагаад би жижигхэн гэм нүгэл үлдэхэд Бурхан тэд оройдоо сахилгажуулаад байгаа юм бэ? 악인들은 죄 짓고 살아가는 거 보면서 가만 놔두시면서 Буруутууд гэм нүгэл үлдээд амьдарч байгааг зүгээр орхисон хэрнэ? 왜 나는 작은 죄만 져도 하나님이 내 삶에 개입하시고 징계하시냐는 거예요. Яагаад би жижигхэн гэм нүгэл үлдэхэд Бурхан миний амьдралд оролцоод сахилгажуулж байгаа юм бэ? 구원받은 성도라면 신앙생활하면서 이런 고민을 하게 됩니다. Тэгэхээр аврагдсан итгэгч бол итгэлээр амьдрангаа ийм санаа зовнилыг тээдэг. 자, 그런데 Гэхдээ 아삽이 정말 잘한 것이 있어요. Асавд үнэхээр сайн хийсэн зүйл байгаа. 그건 뭐냐면은 Тэр нь юу вэ гэхээр 그런 자신의 고민과 갈등을 스스로 판단하고 죄를 지은 것이 아니라 ийм өөрийн санаа зовнил зөрчлийг өөрөө шийдвэрлээд гэм нүгэлэх байсан юм биш. 자신의 그 고민을 하나님 앞에 가지고 나왔다는 거예요. өөрийн энэ санаа зовнилоо бурхны өмнө авчирсан байна. 이해되시죠? ойлгож байна уу? 이게 아삽이 정말 잘한 거예요. Энэ нь Асав үнэхээр сайн хийсэн зүйл. 16절 17절 16 17 읽어봅시다. уншия. Үүнийг ойлгохоор бодох үед минь надад маш хэцүү байлаа. Бурхны ариун газарт орох хүртэл минь энэ бүхэн үргэлжиллээ. Тэгээд л би тэдний эцсийг ухаарсан юм. 16절에 16 дээр 내가 어쩌면 이를 알까 하여 내게 심히 곤란하더니 би үүнийг ойлгохоор бодох үед минь надад маш хэцүү байлаа. 그런데 17절에 뭐라고 되어 있어요? харин 17 дээр юу гэж хэлж байна? 하나님의 성소에 들어갈 때야 비로소 결국을 깨달았나이다. Бурхны ариун газарт орох хүртэл энэ бүхэн үргэлжиллээ. 아삽은 악인들이 형통한 모습 보고 잠시 갈등하고 고민했지만 Асав буруутуу сайн сайхан амьдарч байгаагаа санаа зовоо жоохон зөрчилдсөн ч гэсэн 악인들이 형통한 모습 보고 энэ буруутуудын зөв сайхан амьдарч 내가 байгаагаар 경건하게 살아가는 것이 무슨 유익이 있나라는 생각도 잠깐 했지만 би сүсэгтэй амьдрах нь ямар нэмэртэй юм бэ гэж түр бодсон ч гэсэн 정말 잘한 게 있다. үнэхээр сайн хийсэн. 뭐라고요? Юу гэнэ? 그 고민을 하나님 앞에 갖고 나왔다는 거예요. Энэ санаа зовнилоо Бурхны өмнө авчирсан. 하나님의 성소에 들어갈 때에 Бурхны 아리ун газарт орох. 하나님 말씀을 들으면서 Бурхны үгийг сонсон гоо. 하나님 뜻이 그렇구나라는 걸 깨닫게 됐다는 거예요. Бурхны хүсэл чинь энэ юм байж тээ гэдгийг ухаарсан. 이해되십니까? ойлгож байна уу? 우리 식구들은 상담하러 오라 그러면 엄청 싫어하죠. Тэгэхээр манай ахын дүүс зөвлөгөө авахар ирэх их дургу байдаг шүү дээ. 상담 좀 오세요 그러면 무슨 사자굴 속에 불려 들어가는 것 같은 표정을 갖고 와. Зөвлөгөө авахар ирээрэй гэхээр нэг арслангийн үүрлүү нэг чирэгдээд орж байгаа мэдрэмжтэй байдаг. 그래요, 진짜로. Нэрэ тийм байдаг. 잡아먹는 것도 아닌데, 그죠? барьж идэхгүй шүү дээ, тийм ээ? 좀 좋은 모습은 아닌 것 같아. 응? Энэ бас сайн төрөх биш ээ. 여러분, 우리도 아삽처럼요. Бид хүн ч гэсэн Асавтай адил 내 인생의 문제를 혼자 고민하고 자기 이 지혜로 막 결정하고 선택할 게 아니고요. өөрийн одоо амьдралын асуудлаа ганцаараа шийдээ санаа зовоо шийдэх гээд байлгүйгээр 하나님 앞에 갖고 나와서 하나님께 물어봐야 돼요. Бурхны өмнө авчираад Бурхнаас асуух хэрэгтэй. 그렇잖아요. Тийм биз дээ? 여러분, 그냥 수요일날 주일날 이렇게 우리가 말씀 듣기 위해서만 전도인이 있다면은 Бид хүн зөвхөн лав гараг эзний өдөр л үг сурахын тулд номлогч пастор байдаг бол 저는 사실 제가 여기 홉드에 있을 필요가 없다고 생각을 해요. үнэндээ би өөрийгөө ховдод байх шаардлагагүй гэж бодож байна. 그냥 뭐 영성으로 보면 되잖아, 그죠? Зүгээр энэ үгийг бичлэгээр сонсчиход болно шүү дээ. 그죠? Тийм биз дээ? 그냥 말씀만 듣기 위해서 뭐 전도인이 있다면 저는 굳이 제가 여기 있을 필요는 없다고 Тэр 생각하거든요. үгийг сонсохын тулд номлогч пастор байвал би заавал энд байх шаардлагагүй гэж. 우리가 정말 구원받고 내가 주님의 것이 됐다면 Бид хүн үнэхээр аврагдаад би гэдэг хүн эзнийх болсон бол 이제는 내가 하나님의 말씀을 따라 살아가기 위해서 одоо би Бурхны үгийн дагуу амьдрахын тулд 늘 하나님께 묻고 삶을 살아야 되잖아요. өдөр бүр Бурхнаас асуугаад Бурхны үгийн дагуу амьдрах хэрэгтэй. 그죠? Тийм биз дээ? 내가 혼자 성경 읽어서 다 하나님의 말씀을 뜻을 깨닫고 산다면 전도인의 뭐 상담이 필요 없겠지만 Би ганцаараа үгийг ухаарад ойлгоод явцдаг бол одоо зөвлөгөө өгөх пастор номлогч хэрэггүй. 그것이 아니기 때문에 Гэтэ тийм биш учраас 전도인이 있어서 여러분 생활에 올바른 선택을 할 수 있도록 상담과 교제를 해주는 거거든요. номлогч пастор байгаа учраас та бүхэн ч гэсэн зөв амьдрахын тулд амьдралд хэрэгтэй зөвлөгөө өгөхын тулд байгаа юм. 그잖아요. Тийм биз дээ? 그러니까 전도인이 상담하러 오라 그러면 막 사자굴에 들어간 것처럼 그런 표정으로 오지 마세요. Тэгэхээр та бүхэн пастор зөвлөгөө авахар ирэх юм бол нэг арслангийн үүрлөө орж байгаа царай гаргаад битгий ирээрээ. 아시겠죠? ойлгосноо? 그리고 자기가 다 결정한 다음에 와가지고 저 이렇게 하기로 했어요라고 알려주지도 말아요. Тэгээ өөрөө бүх шийдвэрээ гаргачаад би инхээр болсон гэж хэлж өгөхөөр битгий ирээрээ. 어떤 형제는 저한테 이렇게 얘기한다니까요. Зарим ах ингэж надад хэлдэг. 나 이 직장 들어가게 했어요. 알고 계세요? Би энэ ажилд орохоор болчихсон. Та мэдээд байж байгаарэ. 그렇죠.
웃기는 모습이 이건 진짜 웃기는 모습이죠. их инээдтэй зүйл байна. 자기가 결정 다 해놓고 알고 계세요 그러는 거예요. Өөрөө бүх шийдвэрийг гаргаж хайчгаад одоо мэдээтэй байж байгаарэ гэж байна. 올바른 모습이 아니잖아요. Энэ зөв төрөх биш ээ. 그죠? Тийм биз? 뭐 어떤 직장을 들어가던 직장을 옮기던 이사를 하던 뭐 어떤 내 인생에 어떤 문제든 간에 주님께 물어야 되는 거예요. өөр ажилд ордогсон ч ажиллаа солидгсон ч нүүх суух амьдралынхаа ямар нэгэн асуудлыг би эзнээс асуух. 자, 그런데요. Гэхдээ 시편 73편에 우리가 주목할 말씀이 있어요. бол 73 дугаар бүлэг дээр бидний анхаарах үг байна. 15절 15 дугаар ишлэл 읽겠습니다. уншия. Хэрэг би ингэж ярина гэсэн бол харагтун би таны хүүхдүүдийн үе удмаас ургах байсан. 이제 펜 있으면 좀 표시해 보세요. Үзэг байвал тэмдэглээрэй. 주의 아들들의 시대. Таны хүүхдүүдийн үе. 주의 아들들의 시대가 있다 그랬어요. Эзний хүүхдүүдийн үе байна гэж байна. 자, 여러분에게 물어볼게요. Та бүхнээс асууя. 지금 이 세상은 누구에게 넘어갔어요? Одоо энэ ертөнц хэн рүү шилжсэн бэ? 악한 자 사단 마귀에게 넘어갔죠. Хорон муу нэгэн сатан диавол руу шилжсэн. 그죠? Тийм биз дээ? 첫사람 아담이 범죄함으로써 Анхны хүн Адам гэм нүгэл үлдснээр 아담과 아담의 모든 후손들이 그 이 세상이 사단 마귀의 손에 넘어가 버렸어. Адам болон Адамын бүхий л өрөвдөм энэ ертөнц сатан диавол руу шилжчихсэн. 그런데 구원받은 성도는 Харин аврагдсан итгэгч. 예수님의 피로 구원받고 사단 마귀의 권세 아래 있다가 이제 예수 그리스도 안으로 들어온 사람들이요. Сатан диаволын иргэшэл дотор байжгаад одоо аврагдаад Есүс Христ дотор орж ирсэн хүн. 이해되시죠? ойлгож байна уу? 자, 그렇다면 Тэгвэл 사단 마귀가 구원받은 성도들을 이뻐할까요? 미워할까요? Сатан диавол аврагдсан итгэгч нарыг үзэн ядах уу, өхөөрдөм сайхан санах уу? 응? Яваа. 싫어하죠. Дургүй шүү дээ. 얼마나 싫어하는지 몰라요. Хичнээн их дургүй яах вэ? 성도가 구원받고 잠깐 이 땅에 살면서 Итгэгч аврагдаад түр зуур энэ газарт амьдрангаа 고난도 받고 억울한 일을 겪는 이유는 зовлон амсаж гомдолтой зүйлийг мэдэрдэг шалтгаан нь 사단 마귀가 역사하고 있기 때문에 그래요. Сатан диавол ажиллаж байгаа учраас. 그런데요. Гэхдээ 예수님께서 이 세상에 다시 오실 때에 Есүс энэ газар дахин ирэх үед 사단 마귀를 심판하시고 Сатан диаволыг шүүж 이 세상의 지배권을 다시 회복하신다는 거예요. энэ ертөнцийн захирах эрхийг дахин сэргээх болно. 그렇기 때문에 Тийм учраас 잠깐 사단 마귀가 이 세상을 다스리는 동안에는 түр зуур Сатан диавол энэ ертөнцийг захирах хугацаанд 악인들이 형통한 것처럼 보이고 буруутууд сайн сайхан амьдарч байгаа юм шиг харагдаж 의인들이 고난 받는 것처럼 보이지만 зөвхөн зовлон амсаж байгаа юм шиг харагдаж байгаа боловч 어떻게 해야 된다? яах ёстой гэнэ үү? 인내해야 된다. Төвчих хэрэгтэй. 다시 말씀드리지만 Дахиад хэлье. 지금 이 세상은 어서 구원받은 성도들에게 주어진 시대가 아니라는 거예요. Аврагдсан итгэгчнэрт өгсөн үе биш ээ. 성경은 분명히 말씀하고 있죠. Библи тодорхой хэлж байгаа. 주의 아들들의 시대가 따로 있다. Эзний хөвгүүдийн үе тусдаа байна. 성도들에게 약속한 시대가 따로 있다. Итгэгчнэрт амласан үе тусдаа байна. 그렇기 때문에 구원받은 성도는 Тийм учраас аврагдсан итгэгчнэр 하나님 나라의 농부로서 Бурхны улсын тариач нар 주님의 재림을 소망하며 эзний дахин ирэлтийг найдаж 거룩한 생활 중에 복음의 씨를 뿌려야 된다고 말씀하는 거예요. ариун амьдрал дундаа сайн мэдээний үрийг суулгах хэрэгтэй гэж хэлж байна. 아시겠어요? Ойлгосноо? 낙심하지 말고 Цөхрөлгүй 흔들리지 말고 ганхалгүйгээр 아시겠어요? ойлгосноо? 자, 두 번째 비유를 어디다? 말씀드릴게요. За 두 번째 비유를 хоёр дахь 말씀드리겠다고. зөвлөлийг хэлье. 씨 뿌리는 자의 비유예요. Үр суулгаж байгаа зөвлөл 제가 байна. 마태복음 13장 잡아두라 그랬죠? Матай 13 авчуулаарай гэсэн. 13장 13-ийн 3절부터 9절 3-аас 9-р ишлэл. 마태복음 13장 3절부터 9절입니다. Матай 13-ийн 3-аас 9 байна. 읽어봅시다. Уншия. Есүс тэдэнд олон зүйлийг сургаал зүйллээр ярьж харагтун тариачин үр суулгахаар гарчээ. Түүнийг үр цацхад зарим нь зам хаваар унаж шувууд ирээд идчихжээ. Зарим нь хөрс багтай чулуурхаг газар унаж хөрс нь гүн биш тул тэр даруй соёолов. Гэвч тэдгээр нь үндэсгүй учир нар гарахад хорчин хатжээ. Зарим нь хогийн ургамал дунд унсанд хогийн ургамал ургаж тэднийг боомлжээ. Харин зарим нь сайн хөрсөн дээр унаж ургацаа өгтөд зарим нь 100, зарим нь 60, зарим нь 30 дахин их болов. сонсох чигтэн сонсогтун гэв. 앞에서 설명한 알곡과 가라지 비유에서 밭은 이 세상을 뜻한다 그랬어요. Түрүүн хэлсэн буудаа үрийн сүлийн зүрлээс талбай нь энэ ертөнцийг хэлж байна гэсэн. 그런데 Гэхдээ 이 비유에서 씨 뿌리는 자의 비유에서 밭은 사람의 마음을 뜻합니다. энэ үр суулгаж байгаа дээр зүйрлж байгаа энэ талбай нь хүний сэтгэлийг хэлж байна. 아시겠죠? Ойлгосноо? 똑같은 밭이지만 밭이 뜻하는 게 다르다는 거예요. Адилхан талбай боловч энэ илэрхийлж байгаа утга нь өөр байна.
아시겠어요? ойлгосноо? 앞에 화면 좀 보여주세요. Урдлын дэлгэц харуулаарай. 예수님은 사람의 마음밭을 크게 네 가지로 비유했죠. Есүс хүний сэтгэлийн талбайг дөрвөн зүйлээр хэлсэн байна. 길가, Энэ зам хаваа. 그리고 Тэгээд 돌짝밭, чулуурхаг хөрс. 그리고 Тэгээд 가시밭, хогийн урам. 그리고 Дараа нь 좋은 밭. сайн хөрс. 자, 그래서 예수님은 이 비유를 통해서 무엇을 교훈하시는 걸까? Тэгвэл Есүс энэ зөвөрлөлөөр дамжуулан юуг сургамжилж байгаа вэ? 구원 얻기에 합당한 마음이라는 것이 어떤 마음인지를 알려주시고, Аврагдахад зохистой сэтгэл гэдэг нь ямар сэтгэл вэ гэдгийг хэлж байна. 또 사람이 구원 얻을 말씀을 들어도 구원을 얻지 못하는 이유가 무엇인지를 알려주시는 거예요. Мөн хүн аврагдах үгийг сонсдог ч гэсэн аврагдаж чаддгүй шалтгаан нь юу вэ гэдгийг хэлж байна. 그리고요, Тэгээд 구원받은 하나님 나라의 농부로 부름받은 성도들이 аврагдсан Бурхны улсын тариачнаар дуудагдсан итгэгчдэр 열매를 얻기 위해서 힘써야 될 부분이 무엇인지를 알려주고 있어요. үр жимс олж авахын тулд хичээх ёстой зүйл нь юу вэ гэдгийг хэлж өгч байна. 아시겠어요? Ойлгосноо? 잘 들으시기 바랍니다. сайн сонсоорой. 자, 사람이 복음을 들어도 구원 얻지 못하는 이유가 Хүн 무엇이냐? сайн мэдээг сонсдог ч гэсэн аврагдаж чаддгүй шалтгаан нь юу 첫 вэ? 번째 이유는요, Эхний шалтгаан нь 무관심 때문이라는 거예요. хайхрамжгүй байдал. 19절을 읽어볼게요. 19-р ишлэгийг уншия. Хэн нэгэн нь хаанчлалын тухай үгийг сонссон атлаа эс ойлговол ёрын муу нэгэн ирж зүрхэнд нь юу суулгагдсныг булаан авдаг. Энэ нь зам хаваар унагсад юм. 자, 길가에 떨어진 씨는 새들이 주워 먹는다 그랬죠. Зам хаваар унсан үрийг шувууд ирээд иднэ гэж байна. 그죠? Тийм багаад 사람이 길가와 같은 마음으로 말씀을 들으면 마귀가 말씀을 뺏어가 버려요. тэгэхээр зам хаваар сэтгэлтэй хүнтэй хүн үгийг сонсох юм бол энэ бозорсон үгийг нь булаагаад иддэг. 길가는 어떤 마음을 뜻할까요? Зам хаваарх сэтгэл гэдэг нь ямар сэтгэлийг хэлж байна? 길가에 떨어진 씨는 사람들이 밟아버리잖아요. Зам хаваар унсан үрийг хүмүүс гიშгдэг үстэй. 그죠? Тийм биз? 맞죠? Тийм биз? 길가와 같은 마음을 가진 사람은 하나님 말씀을 어떻게 해요? Тэгэхээр зам хаваар унсан сэтгэлтэй хүн Бурхны үгийг яадаг вэ? 무시해버려요. Үл тоомсралдаг. 하나님의 말씀을 가볍게 생각하고 무관심하기 때문에 당연히 구원받을 수가 없죠. Бурхны үгийг хөнгөн тооцоод хайхамжгүй хандж байгаа учраас ойлгомжтой аврагдаж чадахгүй. 두 번째, хоёр дахь нь 사람이 구원 얻을 말씀을 들어도 구원 얻지 못하는 이유는 хүмүүс аврагдах үгийг сонсдог ч гэсэн аврагдаж чаддгүй шалтгаан нь 고집 때문에 그래요. зөрүү цангаас 회개하지 않는 마음. гэмшдэггүй сэтгэл. 20절과 21절 20-21 дэх 읽어보겠습니다. уншия. Чулуурхаг газар унсан нь үгийг сонсоод тэр даруйда баяртайгаар хүлээн авч харин үндэсгүй тул түр зуурал байдаг аж үгээс болж зовлон эсвэл хавчлаг тохиолдоход тэрээр шуудад будран ундаг. 여기 보면은 흙이 얇게 덮인 돌밭이라고 돼 있죠. энэ дээр сарах юм бол хөрсөн нимгэн чулуурхаг газар гэж. 흙이 얇게 덮여 있기 때문에 겉으로 봤을 때는요 좋은 밭처럼 보여요. хөрсөн нимгэн чулуурхаг газар учраас гаднаас харах юм бол сайн хөрс юм шиг 근데 харагдана. 그 아래 뭐가 있다? гэтэ дотор нь юу байгаа гинөө? 돌이 있다. 돌. чулуу байна. 돌이 있기 때문에 씨가 뿌려지지만 뿌리 내리지 못하는 거예요. чулуу байгаа учраас үр суулгаж байгаа боловч үнцээ суулгаж. 이건 뭘 말하느냐? энэ юу хэлж байна? 하나님의 말씀을 들으면서도 참으로 회개하지 않는 마음을 뜻하는 거예요. Бурхны үгийг сонсож байгаа ч гэсэн жинхнээсээ гимшгүй байгаа сэтгэлийг хэлж байна. 자, 그런데 여기 보면요 뭐라고 돼 эндээс харуул 있냐면 юу гэж байна вэ гэхээр 즉시 기쁨으로 받는다고 돼 있어요. тэр даруй баяртайгаар хүлээж авдаг гэж байна. 20절에 이렇게 돼 있잖아요. 20 дээр тэгж байгаа сте. 돌밭에 뿌리였다는 것은 말씀을 듣고 즉시 기쁨으로 받대. чулуурхаг газар унсан үгийг сонсоод тэр даруйда баяртайгаар хүлээн авч. 무슨 말이죠? юу гэсэн үг вэ? 마치 정말 구원받은 사람처럼 яг л жинхнээсээ аврагдсан хүн шиг 한동안 그렇게 교회도 나오고 신앙생활을 하는 것처럼 보인다는 거예요. хэсэг үе чуулганд ч тэгж ирээд итгэлээр амьдрдаг юм шиг харагдана. 근데 문제는 гэтэ асуудал 이 사람에게 뭐가 없다? энэ хүнд юу байхгүй гинөө? 참된 회개가 없다. жинхэнэ гимшил байхгүй. 마음에 결심이 없다는 거예요. сэтгэлд нь шийдвэр байхгүй гэсэн. 예수님은 돌밭에 뿌려진 씨가 뿌리가 없다라고 말씀했어요. Есүс чулуурхаг газар хүрсэн үрэнд үндэс байхгүй гэж хэлсэн. 그래서요, тиймээс 말씀을 인하여 핍박이나 어려움이 주어지면 곧 믿음을 버린다고 돼 있죠. үгээс болж зовлон эсвэл хавчлаг тохиолдод тэр даруйдаа шууд бүдрэн унж итгэлээ орхитгоо гэж байна. 그죠? тийм байгаа. 제가 어제 군사에 비유된 그리스도인이라는 제목으로 말씀을 드리면서 өчигдөр зэрэгтэй зүйлсэн Христэд итгэж гэсэн үгээр хэлэнгэ 다윗의 용사들의 모습을 통해 몇 가지 교훈을 말씀을 드렸어요. Давидын дайчин ирсээр авч байгаа хідэн сургамжийг хэлсэн. 그 중에 하나는 тэрний нэг нь 하나님의 군사는 비겁하지 말고 담대해야 된다라고 말씀드렸어요. Бурхны цэрэг хулчгар биш зоригтой байх хэрэгтэй гэж хэлсэн. 기억나십니까? санаж байна уу? 사람이 구원 얻을 말씀을 들어도 구원 얻지 못하는 이유는 비겁하기 때문이라고 말씀드렸어요. хүн аврагдах үгийг сонсдог ч гэсэн аврагдаж чаддгүй шалтгаан нь хулчгар зангаас болж байна гэсэн. 비겁하다는 게 무슨 뜻이다? хулчгар гэдэг нь юу гэсэн үг вэ? 사람을 두려워한다는 거예요. хүнээс айдгаа гэсэн үг.
비겁하다는 것은 Булчгаар гэдэг нь 정직하지 않다는 거예요. шудраг биш байхыг хэлж байна. 자기 자신을 속이는 사람은 하나님도 속입니다. Өөрийгөө хуурж байгаа хүн Бурхныг ч хуурдаг. 여러분 말씀에 찔림을 받는 이유가 뭐예요? Та бүхэн үг сонсоод хатгаж байгаа шалтгаан нь юу вэ? 비겁한 사람은 말씀에 찔리면 안 받아요. Булчгаар хүн үгэнд хатгагддаг. 그죠? Тийм биз дээ? 정직한 사람이 말씀에 찔림을 받는 Шудраг 거거든요. хүн л үг сонсох юм бол хатгагддаг. 야, 내가 하나님 말씀대로 지금 이렇게 못하고 있구나. Би Бурхны үгийн дагуу ингэж амьдрч чадахгүй байгаа юм биш. 돌이키는 사람이 정직한 사람이죠. Эргэж байгаа хүн л шудраг хүн. 그죠? Тийм биз дээ? 네, 그렇게 못하면서도 지키는 척, 순종하는 척, Тэгэж чадахгүй байгаа хэрнээ сахижаагаа царайлал, дуулууртай царайлал 자기를 속이는 거잖아요. өөрийгөө 비겁한 거예요. Хулчгар байна. 그죠? Тийм биз? 비겁한 사람은 그래서 구원을 못 받아요. Тиймээс хулчгар хүн аврагдаж чадахгүй. 비겁한 사람은 Хулчгар хүн 사람들 앞에서 자신이 예수님 믿고 구원받았다고 말하는 것을 두려워해요. хүмүүсийн өмнө би Есүст итгээд аврагдсан гэж хэлэхээсээ эмээдэг. 비겁한 사람은 Хулчгар хүн 자신이 교회 다니는 것을 나타내는 것을 두려워해요. өөрийгөө сүмд явж байгаа гэж илчилж хэлэхээсээ айдаг. 비겁한 사람은 구원받을 수가 없어요. Тиймээс хулчгар хүн аврагдаж чадахгүй. 마태복음 10장을 보겠습니다. Тэ 10-аас харъя. 32절, 33절. 32, 33. 여러분 되게 중요한 말씀이에요. Энд дээр их чухал үг гарч байгаа. 마태복음 10장 Матай 10-ын 32절, 33절 32, 33. 읽어봅시다. Уншия. Тиймээс хүмүүсийн өмнө намайг хүлээн зөвшөөрөгч хүн бүрийг би тэнгэр дэх эцгийнхээ өмнө мөн хүлээн зөвшөөрнө. Харин хүмүүсийн өмнө намайг үгүйсгсэн хэнийг ч болов би тэнгэр дэх эцгийнхээ өмнө үгүйсгэнэ. 누구든지 사람 앞에서 나를 시인하면 Тиймээс хэн ч байсан хүмүүсийн өмнө намайг хүлээн зөвшөөрвөл 나도 내 아버지 앞에서 저를 시인할 것이요. би мөн эцгийнхээ өмнө түүнийг хүлээн зөвшөөрнө. 누구든지 사람 앞에서 나를 부인하면 Харин хэн нэг нь хүмүүсийн өмнө намайг үгүйсгвэл 나도 내 아버지 앞에서 저를 부인하리라. би ч гэсэн эцгийнхээ өмнө түүнийг үгүйсгэх болно. 사람들 앞에서 예수님을 시인한다는 건 무슨 뜻일까요? Тэгэхээр хүмүүсийн өмнө Есүсийг хүлээн зөвшөөрнө гэдэг нь юу гэсэн үг вэ? 정말 회개하고 Үнэхээр гэмшиж 예수님을 자신의 주와 구주로 믿을 뿐만 아니라 Есүсийг өөрийн эзэн аврагчаар итгээ зогсохгүй 자신의 그 믿음 때문에 사람들에게 조롱과 핍박을 받아도 өөрөө энэ итгэлээс олж хүмүүсээр хавчуулаад зовлон амсж байгаа ч гэсэн 꼭 손해를 당할지라도 тэгээд хохирол амсж байгаа ч гэсэн 당당하게 자신의 믿음을 지키고 자신의 믿음을 나타낸다 그런 뜻이에요. зоригтойгоор өөрийн итгэлээ сахиж өөрийн итгэлээ илчилдэг байна. 그러나 харин 비겁한 사람은 голчгор хүн 사람들의 조롱과 핍박이 두려워서 хүмүүсийн доромжлол хавчлагаас айгаад 혹시라도 손해 당할까봐 магадгүй хохирол амсчих вэ гэж 어떻게 해요? яадаг вэ? 입 다물죠. амаа жимээдэг. 그게 비겁한 거예요. Энэ голчгор. 그건 어떤 사람이다? Энэ ямар хүн бэ? 뿌리가 없는 사람이다. үндэсгүй хүн. 자, 우리는 이 말씀을 통해서요. Бид хүн энэ үгээр дамжуулан 누가 참된 믿음을 가진 자인지 알 수 있어요. хэн жинхэнэ итгэлтэй хүн бэ гэдгийг мэдэж байна. 믿음이란 Итгэл гэдэг нь 한동안 믿다가 나중에 안 믿는 것, 그게 믿음이 아닙니다. хэсэг үе итгэж байгаа дараа нь итгэхээ болж байгааг итгэл гэхгүй. 사람은 믿음으로 영생을 얻었기 때문에 참된 믿음도 영원한 거예요. хүн итгэлээрээ мөнх амийг олж авч байгаа учраас жинхэнэ итгэл ч гэсэн мөнхийн. 믿음이 작을 수도 있고 믿음이 클 수 있어요. Итгэл нь бага байж болно, итгэл нь том байж болно. 믿음이 약해질 수도 있고 믿음이 강해질 수도 있어요. 이тгэл нь доройтч болно, итгэл нь хүчрхэгч болно. 그러나 Гэхдээ 한동안 믿는 척 하다가 나중에 환난이나 핍박 때문에 믿음을 버린다는 것은 хэсэг үе итгэж байгаа дүр эсэж байгаа дараа нь зовлон хавчлагаас олж итгэлээ орхиж байгаа нь 처음부터 анханасаа 믿음이 итгэл 없었다는 거예요. байхгүй байна гэсэн. 세 번째, Гуравтан 사람이 구원을 말씀을 들어도 구원 얻지 못하는 이유는 хүн аврагдах үгийг сонсдог аврагдаж чаддгүй шалтгаан нь 욕심 때문이에요. шунлаас бол. 마태복음 13장 Матай 13 22절입니다. 22 дугаар ишлэл. 22절 22 읽어봅시다. уншия. Хогийн ургамлын дунд унсан нь үгийг сонсдог. Гэвч энэ дэлхийн зовнил, эд баялагын хурамч байдал нь үгийг боомлж тэрээр үр жимсгүй болдог. 가시떨기 같은 마음이라는 것은 세상의 염려와 욕심이 가득 찬 마음을 뜻하는 Хогийн 거예요. ургамлын дунд унсан сэтгэл гэдэг нь энэ ертөнцийн шунал, энэ ертөнцийн зүйлсээр сэтгэл нь дүүрэн байгаа юм гэж. 이런 사람들의 특징이 있죠. Ийм хүмүүс онцлог байна. 말씀 들어보자고 하자면 뭐라고 해요? Үгийг сонсоод үзээрэй гэж хэлэхээр яадаг 지금 вэ? 바쁘다고. Бүгдээрээ завгүй байна. Одоо завгүй. 나중에 듣겠다고. дараа нь сонсъё гэдэг. 이런 말 하잖아요, 사람들이. Хүмүүс ингэж 아니, хэлдэг. 교회에는 가난하고 할 일 없는 사람들이나 다닌다고. Чуулганд ядуу хийх ажилгүй хүмүүс л явдаг. 또 억지로 말씀 듣기 위해서 교회당 나오긴 하지만 Мөн хүчээр үг сонсохын тулд чуулган руу ирдэг ч гэсэн 마음은 세상을 향해 있어요. сэтгэл нь ертөнц рүү чиглэж 그러니까 말씀에 집중을 못해. Тиймээс үг нь төвлөрч чаддаг. 응?
스마트폰 중간중간 꺼내서 자꾸 스마트폰 보고 앉았고 Үе гар утсаа гаргаж ирээл хараад оролтон 마음은 세상에 가 있는 거예요. сэтгэл нь ертөнц рүү явчихсан байна. 이런 사람에게 예수님의 재림이 가까웠다. 심판이 임할 것이다. Ийм хүмүүс Есүсийн дахин ирэл ойрхон байна. Шүүлт буух болно. 이렇게 말하면 어떻게 생각하죠? Гэж хэлвэл юу гэж боддог вэ? 속으로 비웃어요. Дотроо шооглож байдаг. 그렇잖아요. Тийм үстэй. 이 세상 사람들이 제일 듣기 싫어하는 말이 바로 그런 말이에요. Энэ ертөнцийн хүмүүсийн хамгийн сонсохыг хүсэхгүй үг нь энэ. 죽음, Үхэл, 심판, шүүл, 마지막 때, төгсгөлийн 예수님의 재림 Есүсийн 이런 얘기하면 되게 듣기 싫어해요. ийм үгийг хэлэх юм бол үнэхээр сонсохыг хүсдэг. 그렇잖아요. Тийм биз дээ? 그런 사람들은 왜 그래요? Ийм хүмүүс юу гэдэг вэ? 마음이 세상 욕심으로 가득 차 있거든요. Энэ хүмүүсийн сэтгэл энэ ертөнцийн зүйлсээр дүүрчихсэн. 이런 사람은 구원 얻을 말씀을 들어도 구원을 받을 수가 없어요. Ийм хүмүүс үгийг сонсдог ч гэсэн аврагдаж чаддаг. 자, 이제 Одоо 씨 뿌리는 자의 비유를 통해서 한 가지 또 중요한 말씀을 드릴 거예요. үр суулгаж байгаа зүйлээр дамжуулан нэгэн чухал зүйлийг хэлье. 예수님은 Есүс 좋은 땅에 뿌려진 씨가 결실하여 열매 맺는다고 말씀했어요. сайн хөрсөн дунсан үр нь суулгагдаад үр жимсээ гаргадаг гэж 자, хэлсэн. 그럼 생각해 봅시다. Тэгвэл бодож үзье. 아담의 후손으로 태어난 사람들, Адамын үр удам болж төрсэн хүмүүс 우리 다 죄인으로 태어났잖아요. бид нар бүгдээрээ нүгэлтэн болж төрсэн биз дээ. 그죠? Тийм биз? 아담의 후손으로 태어난 사람들 중에 Адамын үр удам болж төрсэн хүмүүс ундаас 좋은 땅과 같은 마음을 가지고 있는 사람이 몇 명이나 될까요? сайн хөрстэй адил сэтгэлтэй хүн хэд байгаа вэ? 너무 질문이 길어가지고 대답 못 하시는 것 같은데. Нэг урт асуулт байсан учраас хариулж чадахгүй байх 다시 шиг. 질문 드려볼게요. дахиад асууя. 아담의 후손으로 태어난 사람 중에 Адамын үр удам болж төрсэн хүмүүсээс 좋은 밭과 같은 마음을 갖고 있는 사람은 몇 명이나 될까요? сайн хөрс адил сэтгэлтэй хүмүүс хэд байгаа вэ? Жогоё. 적어요? Цөөхнөө. 한 사람도 없어요. Нэг ч хүн байхгүй. 한 사람도 없습니다. Нэг ч хүн байхгүй. 원래부터 좋은 마음 갖고 계셨어요? Та бүхэн анхнаасаа сайн сэтгэлтэй байсан уу? 아니잖아요. Үгүй ээ. 제가 2007년도에서 이제 2007년도 한국에 있을 때 Би 2007 онд Солонгос байхад 이런 말 들었거든요. ийм үгийг сонсчихсон. 몽골에 복음이 정말 잘 전해진다고. Монгол сайн мэдээ үнэхээр сайн тараагдчих. 말씀 전할 때 수백 명이 모여서 말씀 듣고 үгийг дамжуулах юм бол хэдэн зуугаараа ирээд үгийг 한 сонсож 번에 막 수십 명씩 수백 명씩 막 구원 받는다. нэг дор хэдэн зуу хэдэн арваараа аврагдаж байна. 식사 한 번 대접하면 한 사람 영혼 건질 수 있다. Нэг хоолоор дайлчих юм бол нэг хүний сүнсийг аврах боломжтой. 너무 마음이 격동이 돼가지고 Сэтгэл маань маш их хөдлөөд 가야 되겠다고 들어온 거예요. явъя гээл тэгэл ирсэн. 진짜로. Нэрээштэй. 근데 몽골에 들어가서 그게 거짓말이라는 거 알았어요. Монголд ирээд харсан чинь худлаа ярьсан гэдгийг мэдсэн. 아유 속았다 이런 생각이 들더라고요. Би чи мэхлүүлчлээ гэж бодогдсон. 한동안 제 마음이 얼마나 낙심이 되고 힘들었는지 몰라요. Эсвэл миний сэтгэл маш их цөхрөөд хэцүү байсан. 제가 셀링에서 첫 모임할 때 구원받지 않은 사람 7명 첫 모임 했어요. Би Сэлэнгэд анх цуглах үед аврагдаагүй 7 хүнтэй цуглаан эхлүүлсэн. 인사했어요 그분들한테. Тэгээ тэр хүмүүсийн өмнө гараад мэндэлсэн. 그래서 갖고 여러분들과 이제 하나님 말씀 전하고 같이 교제하려고 왔어요. Солонгосоос би та бүхэнд бурхны үгийг дамжуулаад хамтаа нөхөрлөгөөр ирлээ. 물어보더라고요 저한테. Тэгээ асуусан 왜 надаас. 왔어요? Та яагаад ирсэн? 설명했는데 Сая тайлбарлаад хэлсэн шүү дээ. 뭐 아무 생각도 없고 아무 마음도 없는 사람들이었던 거예요. Ямар ч бодолгүй, ямар ч сэтгэлгүй хүмүүс байсан. 그래서 막 얼마나 마음이 낙심이 되든지 Сэтгэл үнэхээр их 이거 цөхөрсөн. 속았다 생각이 들더라고 Би 진짜. мэхлүүлжээ гэсэн бодол төрсөн. 근데 그러다가요 Тэгж жагаад 한 가지 중요한 사실을 깨달았어요. нэг чухал үннийг ухаарсан. 여러분 농사하는 과정 중에서 Хүмүүсээ тариалан эрхлэх үйл явц донд 가장 많은 수고를 해야 되는 과정, хамгийн их хөдөлмөр шаарддаг үйл явц. 가장 많은 시간과 노력이 들어가는 과정이 뭘까요? Хамгийн их цаг хугацаа тэгээд нүүр хөдөлмөр шаарддаг тэр үйл явц нь юу вэ? 뭐죠? Дангал 네, 땅을 준비하는 과정인 거예요. газраа бэлтгэх, сэргэжүүлэх үйл явц. 저는 몽골 사람들이 다 좋은 밭인 줄 알았거든. Би Монгол хүмүүсийг бүгдээрээ сайн хөрс адил 뭐 сэтгэлтэй 씨만 뿌리면 다 고마운 줄 알았어 그냥. үрээ суулгах юм бол бүгд аврагдана гэж бодсон. 그런데 다 길가와 같은 마음, 돌젓밭 같은 마음, 가시밭 같은 마음인 거예요. Гэтэл бүгдээрээ зам хаваар унсан, чулуурхаг хөрс, хогийн урмал адил сэтгэлтэй хүмүүс байсан. 그래 다 아담 자손인지 맞아. 예. 다 아담 자손들이지. Тийм штэ. Бүгд л Адамын үр удам штэ. 몽골 사람들도 다 아담 자손들이지. 생각이 그때 깨달아지더라고. Адамын үр удам гэдгийг нэг бодож үзсэн. 여러분 죄인 중에요. Хүмүүсээ нүгэлтэн дотроос 착한 죄인이 있고 나쁜 죄인
있고 그렇지 않잖아요. сайн нүгэлтэн байгаа, муу нүгэлтэн байгаа гэж ярьдаггүй шүү дээ. 그죠? Тийм биз дээ. 죄인은 다 죄인인 거예요. Нүгэлтэн гэвэл бүгд л нүгэлтэн. 못 배운 사람은 무식하게 죄를 짓고 Сураагүй боловсроогүй хүн бол мэдлэггүй дээ гэм нүгэл үлдээ. 배운 사람은 교활하게 죄를 짓는 거예요. Харин боловсрсан хүн бол овсгойдоо гэм нүгэл. 죄인으로 태어난 모든 사람은 하나님 보시기에 다 악하거든요. гэм нүгэл үлдсэн бүхий л хүмүүс бурхны өмнө хормоо хүмүүс. 제가 몽골에 들어와서 복음 전하면서 그거 깨달아요. 그거. Би Монголд ирээд сайн мэдээ тарааж хагаад үүнийг ухаарсан. 농사는 과정 중에 Тариалан эрхлэх үйл 가장 많은 시간과 노력과 땀과 눈물을 흘려야 되는 과정이 있다. хамгийн хөдөлмөр, хамгийн их хичээл зүтгэл, хамгийн их хөлс нулимс урсгах ёстой хэсэг байна. 뭐다? Юу гинөө? 땅을 개간하는 과정이다. Газраа сэргжүүлэх явц. 그럼 우리가 전도할 때도 마찬가지인 거예요. Бид хүн сайн мэдээ тараах ч ихсэн адилхан. 시편 Дуулал 126장 126 1절부터 6절까지. 1-ээс 6-аар ишлэл 707-р удас 126장 1절부터 6절을 읽어보겠습니다. 126-гийн 1-ээс 6-аг уншия. Эзэн Сионы ослогсдыг буцаан авчрах үед бид зүүдэлж байгаа хүмүүс адил байв. Тийхүү ам маань инээдэр хил маань баярын уухаагаар дүүрсэн юм. Агуу үсийг эзэн тэдэнд бүтээлээ гэж ард түмэн үндэснүүдийн дунд яригдлаа. Агуу үсийг эзэн бидэнд хийсэн. Бид баяртай байна. Аяа эзэн олслогдсдын маань өмдийн гол горхинууд шиг буцаан авчраас нулимс туслуулан үр суулгагчид уухайн дуутай ургац хураах болно. Үртэй уутаа үүрэн уйлан цааш нааш явах тэрээр багцсан тариагаа үүрэн баяр хөөрийн дуутай гэртээ ирэх болно. 시편 126장은 Дуулал 126-р бүлэг нь 바벨론에서의 포로 귀환을 배경으로 기록된 말씀이에요. Бабилоны ослоос эргэж ирж байгаа үйл явдлыг дэвсгэр болон бичих зүг. 여호와께서 우리의 포로를 돌리실 때에 Эзэн ослогдсдыг буцаан авчрах үед. 이 말은 바벨론 땅에 포로 잡혀 있던 유다 백성들이 돌아올 때를 Энэ 말하는 нь 거예요. Бабилонд ослогдсон Юдан ард түмэн эргэж ирэх үед гэсэн үг. 그리고 이 말씀은 Энэ үг 사단의 권세 아래 죄의 종으로 타던 우리가 Сатанын иргэшэл дотор гэм нүглийн боол болоод амьдарч исэн бид 하나님의 은혜로 구원받게 된 사건을 설명하는 거예요. Бурхны нэгүслэр аврагдсан үйл явдлыг 자, тайлбарлаж. 근데 5절 6절을 우리가 주목해 봐야 Тэгээ 되겠습니다. 5 6-аар ишлэгийг бид хүн анхаарах. 눈물을 흘리며 씨를 뿌리는 자는 Нулимс туслуулан үр суулгагч. 울며 씨를 뿌리러 나가는 자는 Уйланга үр суулгахаар гарч байгаа хүмүүс. 여러분 정말 구원받은 성도는요. Хүмүүсээ жинкнээс аврагдсан гэтгэл. 자신의 가족들과 사랑하는 친구들도 구원받기를 정말 간절히 원합니다. Өөрийн гэр бүл хайртай найз нөхдөд аврагдаасаа юм чин сэтгэлээсээ хүсдэг. 그런 마음으로 전도하죠. Ийм сэтгэлээр сайн мэдээ тараадаг үстэй. 그죠? Тийм биз? 그런데 전도하는 게 쉬워요, 어려워요? Тэгээ сайн мэдээ тараана гэдэг нь амархан байдгүй хэцүү байдаг. 어려워요. Хэцүү. 전도를 하다 보면 눈물 흘릴 때가 많습니다. Сайн мэдээ тараагаад үсэх юм бол нулимс урсгах үе байдаг. 가족들에게 복음 전하다 보면 Гэр бүлтэй сайн мэдээ тараагаад үсэх юм бол 욕 먹고 무시당하고 핍박도 받고 зүхүүлээд үл тоглоод хавчуулаад 그래서요 тэгээд 눈물 흘릴 때가 많죠. нулимс урсгах үе олон байдаг. 그죠? Тийм биз? 구원받은 성도는 그래서 울며 씨를 뿌리는 거예요. Тиймээс аврагдсан итгэгч нулимс туслуулан үрээ суулгах. 제가 앞에서 이렇게 얘기했습니다. Би түрүүн тэгэж хэлсэн. 농사는 과정 중에서 Тариалан эрхлэх үйл явц 가장 힘들고 хамгийн хэцүү. 가장 많은 수고를 해야 되고 хамгийн хөдөлмөр шаарддаг. 가장 많은 시간이 들어가는 과정이 있다. хамгийн их цаг хугацаа шаарддаг явц байна. 뭐라고요? Юу гэсэн бэ? 밭을 준비하는 과정이라고. Газраа сэргжүүлэх үйл явц. 다시 말하면 Өөрөөр хэлбэл 길가와 같은 마음, замаар унсан сэтгэл, 돌짝밭 같은 마음, чулуурхаг хөрс адил сэтгэл, 가시밭 같은 마음을 좋은 밭과 같은 마음으로 만들기 위해서는 хогийн ургамал адил сэтгэлийг сайн хөрс болгохын тулд 먼저 구원받은 성도들의 төрүүлж аврагдсан итгэгч нарын 눈물과 нулимс, 기도와 залбирал, 인내가 필요하다. төвчээрх хэрэгтэй. 그렇게 하는 과정 중에요. Ингэх үйл явц донд 땅을 파다가 단단한 땅을 파다가 마음이 지치기도 하고 그죠? хатуу газрыг ухаж байгаа сэтгэл нь мятрах үе байна штэ. 그 돌짝밭 있는 돌을 골라내다가 손이 상처를 입고 피가 나기도 하고 Тэр чулуутай газрын чулууг авч байгаа гараач гисэн шалблаад цус гарах үе ч гарна. 가시에 찔려서 상처도 받고 Өргөсөн татгуулаад шархтан 울면서 уйланга 씨를 뿌리는 거예요. үрээ суулгана. 기억해야 돼요. Үүнийг санах хэрэгтэй. 그러한 과정이 없으면 Ийм үйл явц байхгүй бол 열매가 없어요. үр жимс байхгүй.
제가 호흡도에 와가지고요. Би ховдод ирээд 전도에 대해서 우리 식구들이 너무나 잘못된 생각하고 있다는 걸 알게 됐어요. сайн мэдээ тарах тал дээр манай ахын дүүс дэндүү буруу бодолтой байгааг мэдсэн. 전도? сайн мэдээ тараа. 그냥 뭐 말씀 들어봐. зүгээр үг сонсоод үз. 그걸 전도라고 생각하는 사람. Үүнийг сайн мэдээ тарааж ийн гэж боддог хүмүүс байна. 농사할 때 그렇게 농사하는 사람은 다 망칩니다. 그죠? Тариалан ирэхлээр ингэж тариалан ирэхүүл бүгдээрээ сүрэн штэ. 맞죠? Тийм биз дээ? 농사할 때 제일 중요한 것은 먼저 밭을 준비해야 되는 거예요. Тариалан ирэхлээр хамгийн хөдөлмөр шаардлагат нь эхлээд газраа бэлдэх. 오늘날 구원받은 성도들이 열심히 전도한다고 하는데 Өнөө цагт аврагдсан итгэгчнэр хичээнгүйлэн сайн мэдээ тарааж ийн гэдэг. 왜 나에게는 열매가 없을까? Тэгвэл яагаад надад үр жимс байхгүй вэ? 물어보죠. Асууя. 왜 열매가 없을까요? Яагаад үр жимс 땅을 авахгүй вэ? 준비하지 않고 Газраа бэлдэлгүй. 씨만 뿌려야 되니까요. Зүгээр л үрээ суулгачихсан байна. 다시 말씀드릴게요. Дахиад хэлье. 땅을 준비하지 않고 Газраа бэлдэлгүй. 씨만 뿌려야 되니까 Үрээ суулгах ёстой учраас 뿌리는 건 맞는데 열매는 하나도 없는 거예요. суулгасан нь үнэн гэтэл үр жимс нэгч байхгүй байна. 여러분에게 물어보고 싶어요. Та бүхнээс асуухыг 여러분의 사랑하는 가족들의 마음, та бүхний хайртай гэр бүлийн сэтгэл, 여러분 친구들의 마음을 та бүхний найзуудын сэтгэлийг 복음의 씨를 뿌리기에 정말 합당한 마음으로 준비하고 있습니까? сайн мэдээний үрийг суулгахын тулд үнэхээр зохистой сэтгэл болгон бэлдэж байна уу? 그렇지 않고 Тэгэлгүйгээр 무조건 씨만 뿌려대고 있습니까? шууд л үрээ суулгаад байна уу? 어? 길가에다가 Зам дээр, 돌짝밭에다가 чулуурхаг хөрсөн. 가시밭에다가 무조건 씨만 뿌려대고 있습니까? Өргөстэй газар зүгээр шууд үрээ суулгах ёстой юу? 열매를 거둘 수가 없습니다. Тэгхийн бол үр жимсээ хурааж чадахгүй. 열매를 거둘 수가 없어요. Үр жимс хурааж чадахгүй. 오늘 Өнөөдөр 농부에 비유된 그리스도인이라는 제목으로 말씀을 공부하면서 тариачинтай зүрсэн Христэд итгэж гисэн сэдвэр үгээс 우리가 сурах. 좀 마음에 새겨야 될 교훈을 좀 말씀을 드려볼게요. Гэвч хүн сэтгэлдээ сийлэх ёстой сургамжийг хамтаа 첫 번째, хуваалцъя. Эхнийх нь 신앙생활에 두 주체가 있다. итгэлийн амьдралын хоёр гол зарчим, гол чухал зүйл байна. 두 주체, 두 хоёр гол 주인이 зүйл 있다. байна. Хоёр гол эзэн байна. 두 번째, Хоёрт нь 성도가 하나님께 영광 돌리는 삶이라는 게 무엇인지를 좀 말씀을 드리고, итгэгч бурханд алтрыг өргөх амьдрал гэж юу болох талаар 세 хэлье. 번째, Гуравт нь 신앙생활은 주님을 위하는 것인 동시에 바로 나 자신을 위한 것이라는 것을 공부해보고, итгэлийн амьдрал эзний төлөөх амьдрал, түүний зэрэгцээ би өөрийнхөө төлөөх амьдрал гэдгийг суръя. 우리가 하나님 나라에 합당한 농부가 되려면 어떻게 해야 되느냐 하는 것을 말씀을 드려볼게요. Мөн би бурхны улсын зохистой тариачин болохын тулд яах ёстой вэ гэдгийг суръя. 신앙생활에 두 주체가 있어요. 이тгэлийн амьдралд хоёр гол зүйл байна. 자, 앞에 화면 보여주세요. Урдлын дэлгэц харуулаарай. 자, 그것은 하나님과 바로 구원받은 성도 나 자신입니다. Энэ нь бурхан болон аврагдсан бие байна. 여러분 성경을 보면요, 이 중요한 교훈을 성경 여러 곳에서 찾아볼 수 있어요. Библиэс харах юм бол ийм чухал сургамжийг Библийн олон газраас олох боломжтой. 골로새서 1장 Колосай 1 29절 29-р эшлэл. 1장 29절 1-29 읽어봅시다. уншия. Миний дотор хүчтэй нөлөөлөн ажилдаг, түүний хүч чадлаар би зүтгэн үүний төлөө тэмцдэг. 자, 이 말씀에서 올바른 신앙생활의 두 주체가 나타나 있죠. Энэ үгэн дээр зөв итгэлийн амьдралын хоёр гол зүйл гарч байна. 나라는 건 사도 바울 자신을 말하는 겁니다. Би гэдгийг нь Илч Паул өөрийгөө хэлж байна. 그리고 Тэгээд 내 속에서 능력으로 역사하시는 이라는 것은 주님을 말하는 거죠. миний дотор хүчтэй нөлөөлөн ажилдаг түүн гэдэг нь эзнийг хэлж байна. 그죠? Тийм биз? 이렇게 성도의 올바른 신앙생활은 Ийхүү итгэгчийн зөв итгэлийн амьдрал гэдэг нь 주님의 부르심과 эзний дуудлага, 성도의 적극적인 순종으로 이루어지는 것이다. итгэгчийн итгэвтэй дуулуураар биелдэг байна. 빌립보서 3장을 보겠습니다. Филиппои 3-аас харъя. 13절, 14절. 13, 14. 13절, 14절 읽겠습니다. 13, 14-ыг уншия. Ах дүүнраа би үүнийг өөрийн болгосон гэж бодохгүй байна. Харин хийдэг ганц юм маань артгаа мартаж урдах зүйлс рүүгээ тэмүүлж Христ Есүс дотор Бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө бариа өд урагшилдаг. 하나님은 사도 바울에게 상 주시기를 위해서 부르셨어요. Бурхан Илч Паул шагнал өгөхийн тулд дуудсан. 그죠? Тийм биз? 사도 바울은 뭐였습니까? Тэгвэл Илч Паул юу хийсэн бэ? 하나님이 약속하신 그 상을 얻기 위해서 경주했잖아요. Бурхны амлсан тэр шагналыг олж авахын тулд уралдсан. 맞죠? Тийм биз дээ? 응? 신명기 Дээд туйл 2장 보겠습니다. 2-аас харъя. 신명기 2장 Дээд туйл 2 33절 33 дугаар эшлэл.
33절 읽어봅시다. 2-ын 33-ыг уншия. Бидний бурхан эзэн түүнийг бидэнд тушааж бид түүнийг хөгөөдтэй мөн бүх ард түмэнтэй бод зохив. 또 36절. 36-аг уншия. Арноны хөндийн захад орших Ариор мөн тэр хөндөй дэх хотоос Гилеад хүртэл бидэнд дийлхээргүй тийм хүчтэй хот нэгч байсангүй. Бидний бурхан эзэн тэр бүгдийг бидэнд тушаасан. 하나님은 бурхан 요단강 동편 땅, 즉 가나안 땅, 요단강 동편 땅에 살고 있던 두 왕과 그 민족을 이스라엘 백성들의 손에 붙이셨죠. Йордан голын зүүн ирэг дээр амьдарч исэн одоо хоёр хааныг болон түүний ард түмнийг Израильчүүдийн гарт өгсөн байна. 그죠? Тийм биз дээ? 근데 그렇다 할지라도 이스라엘 백성들은 무엇을 해야 했어요? 근데 тэгэж өгсөн ч гэсэн Израилийн ард түмэн юу хийх ёстой байсан бэ? 싸워서 тулалдаад 그 땅을 얻어야 되는 거죠. тэр газрыг олж авах ёстой. 맞죠? Тийм биз? 하나님은 이스라엘 백성들 손에 그들을 붙여 주셨고, бурхан Израильчүүдийн гарт тэднийг өгсөн. 이스라엘 백성들은 Израилийн ард түмэн 싸워서 그 땅을 취했어요. тулалдаад тэр газрыг эзэлсэн. 자, 우리는 이런 말씀을 통해서 신앙생활에 중요한 교훈을 얻을 수가 있다. Бидхэн энэ үгээр дамжуулан итгэлийн амьдралын чухал сургамжийг олж авч чадна. 올바른 신앙생활이란 зөв итгэлийн амьдрал гэдэг нь 하나님이 해주시는 일이 있고 бурхныг хийж өгөх зүйл байна. 성도인 내가 해야 될 일도 있다는 거예요. Итгэгч миний хийх ёстой зүйл ч гэсэн байна гэсэн. 앞에 화면 보여주세요. Дэлгэц харуулаарай. 자, 보세요. хараарай. 올바른 신앙생활은 1번, 2번, 3번, 4번 보기 중에 зөв итгэлийн амьдрал нь 1, 2, 3, 4-ийн дундаас 뭐가 맞을까요? аль нь зөв бэ? 1번 1. 하나님이 다 해주고 бурхан бүгдийг хийж 나는 өгөө. 아무것도 안 한다. Миний зүгээс юу ч хийхгүй. 2번 2 нь 하나님 아무것도 안 하시고 бурхан юу ч 내 хийхгүй. 힘으로 다 한다. Би өөрөө бүгдийг хийн. 3번 3 дахь 하나님이 반 해주고 나머지 반은 내가 한다. бурхан талын хийж өгөөд үлдсэн талын би хийн. 4번 4 нь 하나님이 하실 것을 하나님이 하시고 бурхан хийх ёстой зүйлээ бурхан хийж. 내가 할 것은 내가 한다. Би хийх ёстой өөрөө хийн. 몇 번이죠? Аль нь вэ? 4번입니다. 4번. 4 байна. 기도는요, залбирал 내가 할 거 하나님께 다 맡기는 게 아니에요. би хийх ёстой ажлаа бүгдийг бурхан даатгаж байгаа 나는 биш. 기도했으니까 뭐 Би залбирчихсан. 이제부터 하나님이 다 해주시겠지. Одоо бурхан өөрөө мэдээ бүгдийг хийгээд өгч штэ. 그럼 게으른 거예요. Энэ залхуу хэрэг. 또 Мөн 아이고 일단 하나님 아니 기도고 뭐고 일단 내가 한번 해봐야 되겠다 그냥. за залбирахын оронд би эхлээд хийж үзье. 그것도 교만이에요. Энэ ч гэсэн бардамнал. 그러면 빙빙 돌다가 결국은 고생하다가 처음 자리로 다시 돌아와요. Хин бол 처음부터 다시 시작해야 돼. тойрч байгаа зовсны эцэст эхлээд хамгийн ихний байранда буцаад л ирнэ. 올바른 신앙생활은 뭐다? зөв итгэлийн амьдрал нь юу вэ? 하나님이 하실 걸 하나님이 하시고 бурхан хийх ёстой зүйлээ өөрөө хийж, 내가 할 거 내가 하는 거예요. би хийх ёстой зүйлээ өөрөө хийх. 여호수아 1장 Йошуа 1 2절부터 4절입니다. 2-4 байна. 2절부터 4절 읽어보겠습니다. 2-4-ыг уншия. Миний зарц Мосе өөд болов. Одоо чи босож энэ бүх ард түмний хамт энэхүү Йордны гатлан Израильчуудад миний өгөх тэр нутаг руу яв. Хөлийн чин уул гიშгэх газар бүрийг би Мосед амласныхаа дагуу та нарт нэгэнд өгсөн билээ. Та нарын нутаг нь цөлөөс энэ Ливан их мөрөн болох Ефратаас хийдчүүдийн бүх нутгаар дайрч наран жаргах зүгийн их тэнгис хүртэлх газар байх болно. 하나님은 가나안 땅을 이스라엘 백성들에게 기업으로 주시겠다고 약속했어요. бурхан Канаан нутгийг Израилийн ард түмэнд өв болгон өгнө гэж амласан. 근데 조건이 있죠. Гэтэ болцолтой. 뭡니까? Юу вэ? 이스라엘 백성들이 하나님의 약속을 믿고 그 땅으로 가야 되는 거예요. Израилийн ард түмэн бурхны амлалтанд итгээд тэр газар руу явах хэрэгтэй. 그죠? Тийм биз? 약속이 주어졌더라도 가지 않으면 그 약 땅을 얻을 수가 없잖아요. Амлалт өгөгдсөн ч гэсэн явахгүй бол амлалтын газрыг олох боломжгүй. 우리 식구들이 좋아하는 말씀 있죠? Манай анхан дүүсийн дуртай үг байдаг 주 шүү. 예수를 믿으라. 그리하면 너와 내 집이 구원을 얻으리라. Эзэн Есүст итгэх түн тэгвэл чи болон гэрийнхэн чинь аврагдана. 믿으십니까? Итгэж байгаа юу? 믿어요? Итгэдэг үү? 다 믿고 너무 좋아하는 말씀이에요. Бүгд итгэдэг дэндүү дуртай үг. 자, 그런데 이 말씀은 Гэтэ энэ үг 내가 예수님 믿고 가만히 있으면 저절로 내 가족들이 다 구원받게 된다 그런 뜻이 아니잖아요. би Есүс тэгээ зүгээр сууж явах юм бол гэр бүлийнхэн маань аяанда аврагдана гэсэн үг биш. 무슨 말이죠? Энэ ямар утгатай үг вэ? 하나님께서 그렇게 약속하셨으니까 бурхан ингэж амласан учраас 내가 그 약속을 믿고 적극적으로 가족들을 전도해야 된다는 뜻이잖아요. би энэ амлалтанд итгээд итгэвтэйгээр гэр бүлдээ сайн мэдээ тараана гэсэн утгатай. 그죠? Тийм биз? 포기하는 사람은요? Шантарч байгаагүй. 약속 받아요, 못 받아요? Амлалтыг авч чадахгүй юу?
게으른 사람은 약속 받아요, 못 받아요? залхуун амлалтыг авч чадахгүй чадахгүй юу? 못 받아요. чадахгүй. 입 다물고 있는 사람은 약속 받아 못 받아요? Амаа жимээж байгаа хүн амлалтыг авч чадахгүй 못 чадахгүй. 받아요. авч чадахгүй. 올바른 신앙생활은 무엇이다? Зөв итгэлийн амьдрал нь юу вэ? 하나님이 해주실 거 하나님이 하시고 Бурхан хийх ёстой зүйлээ бурхан хийгээд 내가 해야 될 일을 내가 하는 거예요. би өөрийн зүгээс хийх ёстой зүйлээ өөрөө хийн. 자, 두 번째, Хоёр тань. 성도가 하나님께 영광을 돌리는 삶을 좀 말씀을 드릴게요. Итгэгч бурханд алдрыг өргөдөг амьдралын талаар хэлээ. 주님이 다시 오실 때요, Эзэн дахин ирэх. 성도에게 열매를 얻기 원하십니다. 이тгэгчнээс үр жимс авахыг хүсдэг. 제가 예전에 주일 설교 시간에 우리 식구들한테 이렇게 말한 적이 Би 있어요. өмнө нь эзний өдрийн сургаалаар ахын дүүстэй ингэж хэлж ийсэн удаатай. 교회 안에서 Чуулган дотор 꽃이 되려고 하지 말고, цэцэг болъё гэд битгий хичээ. 꽃이 되려고 하지 말고 Цэцэг болъё гэж битгий хичээ. 열매를 맺으려 하라. Харин үр жимс ургуулаа. 기억나십니까? Санаж гэнэ үү? 지난주에 배운 내용도 기억 안 나는데 뭐 그 기억 나갔어요, 그죠? За өнгөрсөн 7 хоног сурсан агуулга санахгүй байх чи тэрийг санахгүй шүү дээ, тийм ээ? 제가 예전에 주일 설교 시간에 이렇게 말씀드린 적이 Би 있어요. өмнө нь эзний өдрийн сургаалаар ингэж хэлж байсан. 꽃이 되려고 하지 말고 Цэцэг болъё гэж битгий хичээ. 열매를 맺으려고 하라. Үр жимс ургуулъя гэж хичээ. 사람들은 열매를 보지 않아요. Хүмүүс үр жимсийг хардаг. 대부분의 사람들은 꽃을 주목하고 꽃을 보고 좋아해요. Дийлэн хүмүүс цэцгийг анхаараа цэцгийг хараад дуртай байдаг. 그 모습은 뭘 설명하는 거죠? Энэ дүр төрх юуг тайлбарлаж байна? 사람들에게 주목받고 사람들에게 칭찬받기를 원한다는 거예요. Хүмүүсийн анхаарлын төвд хүмүүсээр магтуулахыг хүсдэг гэсэн. 그런데 우리 주님은 Гэтэ бидний эзэн 꽃을 원하신다, 열매를 원하신다? цэцгийг хүсдэг гинөө, үр жимсийг хүсдэг гинөө. 주님은 꽃을 원하시는 게 아니에요. Эзэн цэцгийг хүсэж байгаа юм биш. 뭘 원하신다고요? Юу хүсдэг гинөө? 열매를 원하신다. үр жимсийг хүсдэг. 자, 앞에 화면 보여주세요. Хэлэх харуулаарай. 자, 이 세상에 있는 모든 열매 맺는 나무들이 다 똑같아요. За энэ ертөнцийн дээр үр жимс ургуулж байгаа бүхий л модод адилхан байдаг. 아, 이게 꽃이잖아요. За энэ цэцэг бай. 꽃이 떨어져야지만 열매가 맺혀요. Цэцэг нь унжиж л үр жимс нь гарч ирнэ. 에? 여기 이제 꽃이 암수수수 이렇게 들어가서 이제 수정이 되면 거기서 이제 꽃이 떨어지고 열매가 맺히는 За 거예요. эндээс харах юм бол одоо эс болоод эм эс хоорондоо уулзах юм бол тэндээс цэцэг нь хагдраад тэгээд үр жимс гарч ирнэ. 이 세상의 모든 열매 맺는 나무들이 다 이렇게 돼 있어요. Тэгэхээр энэ дэлхий дээр үр жимс ургуулж байгаа бүхий л модод бүгдээрээ ийм үйл явцыг туулдаг. 반드시 Гарцаагүй 꽃이 떨어져야지만 цэцэг нь унж ойж л 열매가 맺혀요. үр жимс нь ургана. 왜 하나님 그렇게 만들어 오셨을까요? Бурхан яагаад тэгэж бүтээсэн бэ? 중요한 교훈 있죠. Чухал сургуульч. 누가복음 Луг 9장입니다. 9-р бүлэг 23절. 23 дугаар ишлэл. 읽어보겠습니다. За Луг 9:23-ыг уншийе. Тэр тэдэнд бүгд нь хандаж хэн миний араас дагахыг хүсэн тэр хүн өөрийгөө үгүйсгэн өдөр бүр загалмайгаа үүрч намайг даг. 구원받은 후에 신앙생활은 주님을 본받고 닮아가는 삶이에요. Аврсны дараах итгэлийн амьдрал нь эзнийг дуурайж үлгэрлэх амьдрал. 주님을 본받고 닮아가는 성도에게 열매가 맺히는 거예요. Эзнийг дуурайж үлгэрлж байгаа итгэгчээс үр жимс. 자, 그런데 주님은 구원받은 성도가 나를 따라오려면 어떻게 해야 된다고 말씀했어요? Аврсан итгэгч намайг дагахын тулд юу хийх ёстой гэж хэлсэн бэ? 먼저 Эхлээд 자기를 부인하고. өөрийгөө үгүйсгэж. 자기를 부인한다 이 말은 Өөрийгөө үгүйсгэнэ гэдэг нь 꽃이 떨어져야 된다는 뜻이에요. цэцэг нь унах ёстой гэсэн. 자기를 사랑하고 Өөрийгөө хайрлж, 자기를 자랑하고 өөрөөрөө сайрхаж, 자기 생각을 주장하고 өөрийн бодлоо дүвийлгэж, 자기를 드러내려고 하는 것은 꽃이 피는 거예요. өөрийгөө ил тод болгохыг гэж байгаа цэцгээ дэлгэж байгаа хэрэг. 나 좀 봐주세요 이런 거잖아요. Намайг хараарай гэсэн үг үстэй. 그죠? Тийм биз? 그런데 그 꽃이 떨어져야지만 Гэхдээ цэцэг нь унж байж л 열매가 맺힌다. үр жимс ургана. 누구든지 나를 따라오려거든 Хэн нэг нь намайг дагъя гэвэл 자기를 부인하고. өөрийгөө үгүйсгэж. 자, 생각해 보세요. Сайн бодоод үзье. 왜 내 삶 속에 열매가 맺히지 않을까? Яагаад миний амьдралд үр жимс ургахгүй вэ? 혹시라도 Магадгүй 나는 꽃이 되려고 하고 있지 않은지를 생각해 би 봐요. цэцэг болохын тулд хичээж байгаа юм биш үү гэж бодож үзэх хэрэгтэй. 구원받은 성도가 주님께 영광 드리기 위해서는 어떻게 해야 될까요? Аврагцсан итгэгч эзэнд алдрыг өргөхийн тулд яах ёстой вэ? 예수님 말씀했죠. Есүс айлцсан. 많은 열매를 맺어야지만 하나님께 영광이 된다 그랬어요. Их үр жимс ургуулчих бурханд алдар болно гэж хэлсэн. 요한복음 15장 Иохан 15 8절입니다. 8 дугаар ишлэл. 요한복음 15장 8절 Иохан 15-ийн 8. 읽어봅시다. Уншия. Та нар их жимс гаргаж миний шавнар болоход эцэг минь алтаршин.
앞에서 주님은 다시 오실 때 우리에게 열매를 얻기 원하신다고 말씀드렸죠. Түрүүн эзэн дахин ирэхдээ биднээс үр жимс авахыг хүсдэг гэж 자, хэлсэн. 근데 주님은 Гэтэ эзэн 구원받은 성도가 많은 열매를 맺을 때에 주님께 영광이 된다 그랬어요. аврагцсан итгэгчнэр их жимс ургуулах үед эзэнд алдар болно гэж хэлсэн. 자, 그런데 열매는 언제 맺혀진다고요? Гэтэ энэ үр жимс хизээ ургадаг гинөө? 꽃이 떨어져야지만, Цэцэг нь унж байж, 자기가 죽어야지만. өөрөө үхэж байж. 아마 여기 구원받은 식구들 중에 주님의 뜻을 몰라서 순종 못하는 사람은 거의 없을 거예요. Магадгүй энэ дунд аврагцсан ахын дүүсээс эзний хүслийг мэдхгүйдээ дуулууртай хандаж чадахгүй итгэгч гэж нэгж баг байхгүй. 그죠? Тийм биз дээ? 왜 우리가 순종하지 못할까요? Тэгвэл яагаад бид дуулууртай хандаж чадахгүй вэ? 내가 Би 죽지 않아서요. үхэхгүй байгаа учраас. 요한복음 Иохан 12장 12 24절입니다. 24-р эшлэл. 읽어봅시다. Уншия. Үннээр би та нарт хэлье. Буудаан үр газар эс унан эс үхвээс тэр ганцаараа үлдэн харин тэр үхвээс олон үр гаргана. 자, 예수님이 이 땅에 오셔서 하나의 미랄이 되어 주셨죠. Энэ газарт ирээд нэг буудаан үр болж ирсэн. 그래서 많은 하나님의 자녀들이 탄생하게 된 거예요. Тиймээс олон бурхны хүүхдүүд төрсөн байна. 우리를 통해서 많은 열매가 맺기 위해서도 Бид нэр дамжуулан олон үр жимс ургахын тулд 우리도 주님처럼 우리 자아를 죽여야 된다는 거예요. бид хүн ч гэсэн эзэнтэй адил өөрийн энэ биеэ өхүүлэх хэрэгтэй. 여러분, 신앙생활은 자기를 위해 사는 삶이 아니에요. Хүмүүсээ итгэлийн амьдрал бол өөрийнхөө төлөө амьдрдаг зүйл биш. 신앙생활은 누구를 위해 사는 거예요? Итгэлийн амьдрал хэний төлөө амьдрдаг зүйл вэ? 타인을 위해 사는 거예요. 타인을. Бусдын төлөө амьдрдаг зүйл. 근데 내가 죽지 않은데 어떻게 열매를 맺겠어요? Тэгвэл би үхэхгүй байхад яаж үр жимс ургах вэ? 고린도전서 10장입니다. 1-р Коринт 10 10장 23절 24절 10-ийн 31-ээс 33 23절 24절 21-ээс 23 23절 24절 23 24 고린도전서 10장 23절 24절 За 1-р Коринт 10-ийн 23 24 байна. 읽겠습니다. Бүх юм зөвшөөрөгдөг харин бүгд тустай биш. Бүх юм зөвшөөрөгдөг харин бүгд босгон байгуулдаггүй. Хинч өөрийнхийг бус харин бусдынхийг эрэг. 구원받은 성도에게는 모든 것이 할 수 있는 자유가 주어졌죠. Тэгэхээр аврагдсан итгэгчид бүхнийг хийх эрх чөлөө өгсөн. 그러나 Гэхдээ 우리는 бид 자기 유익을 구하는 게 아니고 타인의 유익을 구하기 위해 살고 있는 거예요. өөрийн бусдын ашигыг эрж амьдардаг хүн. 그리고 31절부터 33절 31-ээс 33 31절부터 33절도 읽어봅시다. 31-ээс 33-ыг уншия. Тиймээс та нар эзэн ч уусан ч юу ч хийсэн Бурхны алдрын төлөө бүхнийг хий. Юдэчүүдэд грекчүүдэд ч Бурхны чуулганд ч бүү саад учруул. Над шиг бай. Би олныг аврагдаасаа гэсэндээ өөрийн бус олны ашгийг хайн бүх зүйлд бүгдийн таалал нийцүүлдэг. 자, 하나님께 영광이 되는 삶은 많은 열매를 맺을 때 영광이 된다. Бурханд алдрыг өргөдөг амьдрал нь олон үр жимс ургуулах үед алдар 두 болно. 번째, Хоёрт нь 성도가 하나님의 기뻐하시는 일을 행할 때에 주님께 영광을 드릴 수 있다는 거예요. итгэгч Бурхны баярладаг зүйлийг үйлдэх үед эзэнд алдар болно. 요한복음 요한 17장 17 요한복음 17장 4절 Иохан 17-гийн 4 또 읽어봅시다. уншия. Хийгээж надад өгсөн ажлыг тань гүйцэтгэх нь би таныг газар дээр алдаршуулав. 자, 예수님은 이렇게 말씀했죠. Есүс ингэж хэлжээ. 아버지께서 하라고 하신 일을 내가 이루어 아버지를 영화롭게 했습니다. Хийгээж надад өгсөн ажлыг тань гүйцэтгэх нь би таныг газар дээр 자, алдаршуулав. 그렇다면 Тэгвэл 구원받은 성도가 하나님께 영광 드리는 삶을 살려면 우리 어떻게 해야 될까요? аврагдсан итгэгч Бурханд алдрыг өргөж амьдрахын тулд бид хүн юу хийх ёстой вэ? 주님의 말씀을 순종하는 삶, Эзний үгэнд дуулууртай ханддаг амьдрал. 주님께서 우리에게 맡겨주신 그 사명을 다 하는 생활할 때에 하나님께 영광이 되는 거예요. Эзний бидэнд даалгаж өгсөн үүрэг албыг бүгдийг гүйцээх үед Бурханд алдар болсон амьдралаар амьдарч байна. 사도행전 20장 24절에 보면 Үлс 20-ийн 24-өөс 사도 хараад 바울이 이렇게 말합니다. Ич Паул ингэж хэлдэг. 나의 달려갈 길과 주 예수께 받은 사명 Би явах ёстой зам эзэн Есүсээс хүлээн авсан үүрэг алба. 곧 하나님의 은혜의 복음 증거하는 일을 마치려 하면은 나의 생명을 조금도 귀한 것으로 여기지 아니하노라. Бурхны нэгүслийн сайн мэдээг гэрчлэхийн тулд өөрийн амь насаа өчүүхэн төдий бодож ирээгүй гэж хэлсэн. 구원받은 성도가 주님을 사랑하는 것은 말로만 하는 게 아니에요. Аврагдсан итгэгч эзнийг хайрлана гэдэг нь үгээрээ л хайрладаг хэрэг биш. 참된 사랑은 Жинхэнэ хайр, 행동이 나와요. жинхэнэ хайраас үйлдэл гарч ирж байна. 참된 사랑은 Жинхэнэ хайр 희생하는 거예요. золиослдог.
참된 사랑은 жинхэнэ хайр 책임을 지는 거예요. хариуцлагыг үүрдэг. 나중에 청년들 결혼할 때요. Дараа нь залуучууд 나 хурмаа 책임져줄 사람하고 결혼해야 됩니다. 그죠? өөртөө хариуцлага үүрэх хүнтэй л хурмаа хийх хэрэгтэй шүү дээ. 나를 이용해 먹을 사람하고 결혼하면 인생이 힘들어져요. Намайг ашиглах хүнтэй хурмаа хийх юм бол амьдрал зовж хэцүү болно. 나를 책임져줄 사람하고 결혼해야지 행복한 거예요. Миний амьдралыг хариуцах хүнтэй хурмаа хийж ижил би аз жаргалтай амьдрнаа. 여러분, 구원받은 성도의 신앙생활은 뭐예요? Хүмүүсийн аврагдсан итгэгчийн итгэлийн амьдрал гэж юу вэ? 주님을 사랑하고 Эзнийг хайрлж, 주님께서 나에게 맡겨주신 그 사명을 다하는 거예요. эзний надад өгсөн даалгаж өгсөн тэр үүрэг албыг бүгдийг гүйцэлдүүл. 구원받은 성도가 주님의 말씀을 순종하고 Аврагдсан итгэгч эзний үгэнд дуулууртай хандаж, 주님께서 맡겨주신 전도의 사명을 충성되게 행하는 그 모습을 통해서 эзний даалгаж өгсөн сайн мэдээний үүрэг албыг итгэмжтэйгээр гүйцэтгэх үед 그 성도가 정말 주님을 사랑하는구나라는 걸 알 수가 있다는 거예요. тэр итгэгч үнэхээр эзнийг хайрлаж байгаа юм байна гэдгийг мэдэж болно. 세 번째, Гуравтан 고난 중에 낙심하지 말고 зовлон цөхрөлгүйгээр 더욱 하나님을 의지하는 것이 하나님께 영광이 된다는 거예요. илүү бурханд найдах нь бурханд алдар болдог. 시편 Дуулал 50장 50 дугаар бүлэг 15절입니다. 15 дугаар ишлэл. 시편 50장 15절. Дуулал 50-ийн 15. 읽겠습니다. Уншия. Зовлон шаналнгийн өдөр намайг дууд. Би чамайг аврах бөгөөд чи намайг хүндэтгэн. 환난 날에 Зовлон шаналнгийн 15절에 өдөр. 환난 날에라고 되어 있죠. 15 дээр зовлон шаналнгийн өдөр гэж. 14절에 보면 14-өөс харуул. 감사로 하나님께 제사드리며라고 되어 있어요. Бурхан талархлын тахлыг өргөж гэж байна. 언제 감사하죠? Хизээ талархдаг вэ? 형통할 때, 평안할 때 감사해요. Бүтэмжтэй амар тайван байх үедээ талархдаг. 그죠? Тийм биз? 15절에 15 дээр 환난 날에, зовлон шаналнгийн өдөр. 고난의 때에, 어려움이 주어질 때에. Зовлон бэрхшээл өгөгдөх үе. 자, 세상 친구들은요, Энэ ертөнцийн найз нөхөд 어려움 없을 때는 대신 죽어줄 것처럼 정말 친한 친구처럼 얘기하지만 бэрхшээл байх үед өмнөөс нь өгөх мэт. Үнэхээр сайн дотны найз минь юм шиг ярьдаг. 어려움이 생기면 연락 끊어버리고 만나지 않은 친구들 많죠. Тэгээ бэрхшээл зовлон тохиолдох юм бол холбоогоо таслаад уулзахчгүй найз нөхөд олон байдаг. 네, 주님은 그렇지 않다. Харин эзэн тийм биш. 그 사람이 진실한 친구인지를 알려면 Тэр хүн жинхэнэ найз юм уу гэдгийг мэдхийн тулд 고난 중에 있는 나에게 어떻게 행동하는지를 보면 알 수가 있다. зовлон дунд байгаа надтай хэрхэн үйлдэж харьцаж байгааг харах юм бол мэднэ. 자, 우리 주님은 Бидний эзэн 고난 중에 낙심하지 말고 뭐라고 그랬어요? зовлон дунд цөхрөлгүйгээр юу гэж айлцсан? 나를 Намайг 찾으라. дууд. 그랬잖아요. Тэгсэн биз дээ? 고난 중에 나를 부르라. Зовлон дунд намайг 내가 хай. 너를 건지리니 Би чамайг аврах 네가 бөгөөд 나를 영화롭게 하리라. чи намайг хүндэтгэж алдар шүү. 왜냐하면 우리 주님은 전능하실 뿐만 아니라 Яг тэгэхээр бидний эзэн төгс хүчтэйгээр зогсох. 정말 우리를 사랑하시거든요. Үнэхээр биднийг хайрладаг. 그래서 Тиймээс 고난 중에 있는 우리를 모른 척 하시는 게 아니고 зовлонд байгаа биднийг танихгүй царай. 오히려 고난 중에 하나님을 찾으라고 말씀하시는 Харин 거예요. ч зовлон дундаа бурхан намайг дууд гэж хэлж байна. 여러분, 다니엘의 세 친구는요, Хүмүүсээ Даниэлийн 3 найз 느부갓네살 왕이 세운 우상 앞에 절하지 않는 이유 때문에 풀무불 속에 던져졌어요. Небухаднезар хааны босгосон хөрөгт мөргөөгөн улмаас галтай зов руу хаягдсан. 그때 주님은 뭐 하셨죠? Тэр үед эзэн юу хийсэн бэ? 그때 주님 뭐 하셨습니까? Тэр үед эзэн юу хийсэн 팔짱 бэ? 끼고 구경하셨습니까? 이렇게 구경하고 계셨습니까? Зүгээр л ингээ хажуунаас нь ингээл хараад байж гисэн үү? 주님 뭐 하셨어요? Эзэн юу хийж исэн бэ? 그 풀무불 속에 함께 계셨잖아요. Тэр галтай зуухан дунд хамт байсан биз дээ. 그죠? Тийм биз? 그 고난 속에 함께 계셨고 그들을 보호해 주셨어요. Тэр зовлон дунд хамт байгаа тэднийг хамгаалсан. 그리고 하나님은 다니엘의 세 친구를 더욱 높여 주셨잖아요. Тэгэд бурхан Даниэлийн 3 найзыг улам илүү өргөмжилсөн. 다니엘 3장입니다. Даниэл 3-аас харъя. 3장 3-ын 23절부터 23-аас 25절. 25. 998 дугаар хуудас. 다니엘 3장 23절부터 25절. Даниэл 3-ын 23-аас 25. 998. 읽어봅시다. Хамт уншия. Харин Шадрах, Мишах, Абедного гэх эдгээр 3 эр хүлээтэй чигээрээ дүрлцэн галтай зуухан дунжээ. Дараа нь Небухаднезар хаан гайхаж яран босож ирлээ. Тэрээр дээд түшмөлүүдээ бид 3 эрийг хүлж гал руу хайсан биш үү гэсэнд тэд хаанд тийм ээ хаантан гэж хариулав. Хаан хариулан хараач хүлээсгүй 4 хүн гал дунд явааг би харж байна. Тэд гимтээгүй байна. Дөрөвдөх нь бурхтын хүү шиг төрхтэй юм гэв. 자,
세 사람을 결박해서 풀물 속에 던져 넣었는데, 그죠? Гурван хүнийг хүлээд галдээ зуух руу хайсан. 왕이 보니까 풀물 속에 네 사람이 다니고 있는 거예요. Хаан харсан чинь тэр галдээ зуухан дунд 4 хүн явж. 그 한 분이 누구죠? Тэр нэг нь хэн бэ? 주님이시죠. Эзэн. 그죠? Тийм биз? 30절 30 дахь 읽겠습니다. 30-ыг уншия. Ингээд хаан Шадрах, Мешах, Абедnego нарыг Вавилоны мужид тушаал дэвшүүлв. 자, 우리는 이 사건을 통해서 무엇을 알 수 있을까요? Тэгэхүн энэ үйл явдлаар дамжуулан юуг мэдэж болох вэ? 우리가 믿음 때문에 고난 받는다면 Бид нар итгэлээсээ зовлон амсж байгаа бол 낙심하지 말아야 된다는 거예요. цөхрөхгүй байх ёстой. 우리가 주님과 복음과 교회 때문에 고난 당할 때에 Тэгэхүн эзэн сайн мэдээ чуулганы төлөө зовлон амсах. 하나님은 우리에게 뭐라고 하신다? Бурхан бидэнд юу гэж хэлэх вэ? 나를 찾으라고 말씀하신다. Намайг хай гэж хэлнэ. 그리고 Тэгээд 그럴 때 하나님의 영광이 더욱더 나타날 수 있다는 거예요. тэгэх үед Бурханы алдар улам илүү харагдана. 하나님은 하나님을 찾는 자들, 하나님께 부르짖는 자들을 결코 실망시키지 않으신다. Бурхан өөрийг нь хайж байгаа, өөрийг нь дуудаж байгаа хүмүүсийг хизээд сэтгэлээр унгаахгүй. 아시겠어요? ойлгосноо? 네 번째, Дөрөвт нь 주님을 향한 감사와 산 제사를 드리는 삶이 하나님께 영광이 된다. эзэн танцсан талархал амьд таглыг өргөж байгаа нь Бурханд алдар болно. 시편 50장을 다시 보겠습니다. Дуулал 50-аас дахиж харъя. 시편 50장 Дуулал 50 23절입니다. 23 дугаар шүтэл. 50장 23절 읽겠습니다. 50-ийн 23-ыг уншия. Талархлын тахлыг өргөгч нь намайг хүндэтгдэг. Зөв замаар замнагчдад Бурхны авралыг би үзүүлнэ. 자, 사도 바울은 로마서 12장 1절에서 Илч Паул Ром 12-ийн 1-дээр 너희 몸으로 하나님이 기뻐하시는 거룩한 산 제사를 드리라고 말씀했어요. та нар өөрсдийн биеийг Бурхан тааламжтай амьд ариун тахил болон өрг гэж хэлсэн. 하나님의 사랑을 깨달아 구원받은 성도라면 누구든지 Бурхны хайрыг ухаараад аврагдсан итгэгч гэвэл хэн бүхэн 하나님의 은혜를 감사하고 보답하는 삶을 살고자 하겠죠. Бурхны нэгүсэл талархаад хариу барьж амьдрий гэсэн сэтгэл байдаг. 그러한 성도의 마음이 Тийм итгэгчийн сэтгэл 거룩한 생활, 의로운 생활로 나타나는 거예요. ариун зөвхт амьдралаар гарч ирдэг. 하나님의 은혜를 감사하고 보답하는 성도는 Бурхны нэгүсэл талархаад хариу барья гэж байгаа итгэгч 죄 가운데 살지 않아요. гим нүгэл дунд амьдрахгүй. 그죠? Тийм биз? 정말 주님을 사랑하는 성도는 Үнэхээр эзнийг хайрлаж байгаа итгэгч 적당히 죄짓고 살지 않아요. тохируулс хийгээд гим нүгэл үлдээд амьдрахгүй. 하나님을 사랑하고 Бурхныг хайрлаж 의롭고 거룩한 삶을 살아가는 성도의 삶을 통해서 하나님께서 영광 받으시는 거예요. зөвхт ариун амьдрч байгаа итгэгчийн амьдралаар дамжуулан Бурхан алтрыг авна. 시편 23편에 이런 말씀이 있어요. Дуулал 23 дугаар бүлэг дээр ийм үг байна. 하나님은 Бурхан 자기 이름을 위하여 나를 의의 길로 인도하신다. өөрийнхөө нэрээр намайг зөвхтийн замаар хөтлөнө. 다시 말씀드릴게요. дахиад хэлье. 하나님의 이름을 위해서 Бурхан өөрийнхөө нэрийн төлөө 나를 의로운 삶으로 인도하신다. намайг зөвхтийн замаар удирддаг. 이해되십니까? ойлгож байна уу? 하나님께서 죄 때문에 심판받아 지옥 갈 우리를 구원해 주신 것도 하나님의 영광을 위한 거예요. Бурхан гим нүглээс чүгдээ там руу явж байгаа бидийг аварч өгсөн шалтгаан ч гэсэн Бурхан өөрийн алдрын төлөө. 하나님께서 구원받은 성도들을 의로운 삶으로 인도하시는 이유도 하나님의 영광을 위한 거예요. Бурхан аврагдсан итгэгчдэрийг зөвхтийн замаар удирж байгаа шалтгаан ч гэсэн Бурхан өөрийн алдрын төлөө. 우리 각 사람이요. Бидний хүн бүр 이 홉드라는 지역에서 참 작고 무명한 이름 없는 사람들이잖아요. Ховд аймагт амьдарч байгаа хүмүүсээс нэр төргүй, мэдлэггүй тийм танигдаагүй хүмүүс шүү дээ. 그잖아요. Тийм биз? 뭐 여러분 뭐 뉴스에 한 번이라도 나온 분 계셔요? Та бүхний дундаас мэдээгээр нэг ч удаа гарсан хүн байна уу? 없잖아요. Байхгүй шүү дээ. 저 한 번 나와봤어. 한 번. Би нэг л удаа гарч ирсэн. 차이바산 있을 때 한 번 인터뷰 차이바산 방송국에서 때가? 나와서 인터뷰하더라고. Одоо яг нэвтрүүлгээр одоо ярилцлага өгч байгаад гарч ирсэн. 뭐 대부분은 그런 일 없어요, 그죠? Дийлэнх хүмүүс тийм зүйл байхгүй шүү дээ. 우리는 지극히 작고 평범한 사람들이지만 Тэр дэндүү өчүүхэн энгийн эгэлжирийн хүмүүс. 그런데 하나님은 어떻다고요? Гэтэ Бурхан ямар гинөө? 이런 우리 삶을 통해서 영광 받기 원하신다는 거예요. Ийм бидний амьдралаас алтрыг авахыг хүсдэг. 어떻게 해요? Яаж? 의로운 삶, 거룩한 삶을 통해서. Зөвхт ариун амьдралаар дамжуулан. 아시겠죠? Ойлгосноо? 세 번째는요. Гуравтан 신앙생활은 итгэлийн амьдрал 주님을 위한 것인 동시에 바로 나 자신을 위한 것이라는 거 알아야 돼요. эзний төлөө үүний зэрэгцээ миний өөрийн мөн төлөөх зүйл. 마태복음 Матай 17장입니다. 17 24절부터 24-өөс 27절까지 27 хүртэл 읽어보겠습니다. уншия. Тэдний Капернаумд ирэхэд 2 драхмын татвар хураагчид Петр дээр ирээд
Багш чинь 2 драхмын татвараа төлдөггүй юм уу гэсэнд тэр төлдөг гэв. Тэгээд Петрийг гэрт ороход Есүс уртаж түүнд Симоно чи юу гэж боддог вэ? Газрын хаат хинээс гайл эсвэл албан татвар авдаг вэ? Хөгүүдээсээ юу эсвэл гадныхнаас уу гэхэд тэр гадныхнаас гэж хариулав. Есүс тэгвэл хөгүүд нь чөлөөлөгдсөн байх нь. Гэвч бид тэднийг бүдрүүлэхгүй тул чи тэнгис рүү явж дэгээ хай. Эхний барьсан загасны амыг нээж үзвэл 4 драхмын 1 зоосыг олгоно. Түүнийг авч миний болон өөрийнхнөө өмнөөс тэдэнд өг гэж айлдав. 반세기라는 게 뭐냐면은 자, энэ дээр дархмаа гэж юу хэлж байна вэ гэхээр 25세부터 50세까지의 그 남자들이 냈던 성전에 냈던 그 돈을 말하는 세금을 말하는 거예요. 25-аас 50 насны Израилийн ирчүүд ариун өвгөнд өргөдөг татварыг хэлж байна. 근데 당시 유대인들은 예수님이 하나님의 아들이신 거 믿지 않았잖아요. Гэтэл тухайн үеийн 유대чүүд Есүсийг Бурхны хүү гэдэгт итгэдэггүй байсан. 그러니까 하나님의 아들인 예수님에게조차 성전세를 내라고 하는 거예요. Бурхны хүү Есүсээс хүртэл ариун өргөөний татварыг өг гэж хэлж байна. 그때 예수님께서 베드로에게 뭐라고 말씀했냐면은 харин тэр үед эзэн Петрт юу гэж хэлсэн бэ 바다에 гэхээр 낚시를 던져서 물고기 먼저 오르는 물고기 입을 열어보면 чи далайн руу дэгээ түрүүлж барьсан загасныхаа амыг нээвэл 탄세길이 있을 것이다. 4 драхма байх болно. 거기서 반은 너를 위해서 반은 나를 위해서 주라 이렇게 말씀하시죠. талыг нь өөрийнхөө төлөө, талыг нь миний төлөө өмнөөсөө өгөө гэж хэлж 그죠? байна. 우리 이 말씀을 통해서 뭘 할 수 있어요? бид хүн энэ үгээр дамжуулан юуг мэдэж болох вэ? 주님은 эзэн 주님의 말씀을 순종하고 주님을 섬기는 자에게 эзний үгэнд дуулууртай хандаж эзэнд үйлчилж байгаа хүнд 필요한 은혜도 주신다는 걸 알 수 있어요. хэрэгтэй нэгүсийг өгдөг гэдгийг мэдэж болно. 그죠? тийм биз? 누가복음 Луг 19장 19. 누가복음 19장 Луг 19 15절부터 20절 15-аас 20 19장 15절부터 20절 읽겠습니다. 19-ийн 15-аас 20-ыг уншийе. Мөнөө хүн хаанчлаа хүлээн авсны дараа буцаж ирэв. Тэгээд мөнгө өгсөн боолууд нь хэр өргүүлснийг мэдхээр тэднийг дуудаж гин. Эхнийх нь ирж эзэн таны нэг маанай 10 маанай болсон гэхэд тэр түн сайн байна, сайн зарц минь чи маш бага юмд итгэмжтэй байсан тул 10 хот захирах эрх мэдэлтэй боллоо гэжээ. Хоёр дахь нь ирж эзэн минь таны нэг маанай 5 маанай болсон гэхэд тэр түүнд мөн чи 5 хот захирах эрхтэй гэлээ. Өөр нэг нь ирж эзэн минь хартугай би таны нэг маанайг алчууртаа боогоод хавд арчихсан. 20절까지 20 хүртэл 그리고 24절부터 тэгээд 24-өөс 26절까지도 읽어보겠습니다. 26 хүртэл уншийе. Дэрэгдээ байгстад түүнээс нэг маанайг авч 10 маанайтай хүнд өгсүгэ гэв. Тэд эзэн минь түүнд 10 маанай байгаа шүү дээ гэв. Би та нарт хэлье. Хинд байна түүнд илүү хээр өгөгдөн. Харин хинд байхгүй байна түүнд байгаа нь хүртэл түүнээс авагдана. 자, 이 열문화의 비유라는 말씀인데요. Энэ 10 маанайгийн зүйрлийн талаар 예수님은 이 말씀을 통해서 예수스 энэ үгээр дамжуулан 예수님이 반드시 영광 중에 다시 오실 것을 약속하셨죠. 예수스 гарцаагүй суу алдар тун дахин ирнэ гэж амласан. 그런데 예수님이 다시 오시면 Гэтэ 예수스 дахин ирвэл 모든 구원받은 성도들을 각각 불러서 бүхэл аврагдсан итгэгч нарыг хүн тус бүрийг дуудаад 어떻게 주님을 섬겼는가에 따라서 칭찬과 상을 주시겠다고 말씀하셨어요. хэрхэн эзэнд үйлчилснээс нь хамаарат магтаал шагналыг өгнө гэж 이 хэлсэн. 말씀에 보면 Энэ үгнээс харуул 한 문화로 10 문화를 남긴 종에게는 нэг маанайг 10 маанай болгосон боолдоо 10 고을 다스릴 권세를 주셨죠. 10 хот захирах эрхийг өгсөн. 그죠? Тийм биз? 한 문화로 5 문화를 남긴 종에게는 нэг маанайг 5 маанай болгосон зарцдаа 5 고을 다스릴 권세를 주셨어요. 5 хот захирах эрхийг өгсөн. 자, 우리가 이 말씀을 통해서 알 수 있는 사실이 뭐예요? Бид хүн энэ үгээр дамжуулан мэдэж олох үнэн нь юу вэ? 하나님은 Бурхан 구원받은 성도들에게 상 주시기 원한다는 거예요. аврагдсан итгэгч нарт шагнал өгөхийг хүсдэг. 다시 말씀드릴게요. Дахиад хэлье. 하나님은 Бурхан 구원받은 성도들에게 аврагдсан 이тгэгч нарт 상 주시길 원한다. шагнал өгөхийг хүсдэг. 그런데 무엇을 따라 상 주신다고요? Гэтэ юунаас нь хамаарч шагнал өгнө гэнэ үү? 어떻게 주님을 섬겼느냐에 따라서 상 주신다는 거예요. Хэрхэн эзэнд үйлчилснээс нь хамаарат шагнал өгнө. 이 말씀에 보면 Энэ үгнээс харуул 이 종들이 자기가 수고한 대로 받은 거잖아요. энэ болоод өөрсдийн хөдөлмөрсийнхөө хоёроор авч байна. 그죠? Тийм багаз 자, 한 문화로 10 문화 남긴 종 10 문화 뺏어갔어요? нэг маанайг 10 маанай болгосон хүний 10 маанайг булаагаад 안 авсан. 뺏어갔어요. Булааж аваагүй. 그래? Тийм. 10 고을 권세를
열골 다스릴 권세를 가지라. Тэгээд 10 хотыг захирах эрхийг аваа. 주여 저는 5 문화를 남겼습니다. Эзэн минь би 5 маанаа үлдээсэн. 그러냐 잘했다. Тийм үү сайн байна. 5골 권세를 5 хот захирах эрхийг 가지라. аваа. 그죠? Тийм биз? 하나님은 Бурхан 구원받은 성도에게 상 주시기를 원한다는 거 알아야 돼요. аврагдсан итгэгчид шагнал өгөхийг хүсдэг гэдгийг мэдэх. 무슨 뜻입니까? Энэ юу гэсэн үг вэ? 신앙생활은 Итгэлийн амьдрал 주님을 위한 것인 동시에 바로 나 자신을 위한 것이라는 거 알아야 돼요. эзний төлөөх зүйл, үүний зэрэгцээ би өөрийнхөө төлөөх зүйл гэдгийг мэдэх хэрэгтэй. 자, 그런데 Гэхдээ 한 문화를 받아서 수건에 쏴두었던 종은 어떻게 됐죠? нэг мааныг аваад алчууртаа боогоод хавд орчихсан боолоо яасан бэ? 분명히 종도 구원받은 성도 중에 한 사람이었던 거예요. Гацаагүй энэ боолч гисэн аврагдсан итгэгчийн нэг нь байсан. 자, 근데 이 사람은 한 문화를 받아가지고 수건으로 쏴두었어요. Гэтэл энэ боол нь нэг мааныг аваад алчууртаа боочихсон. 무슨 뜻이죠? Юу гэсэн үг вэ? 구원을 받았음에도 불구하고 Аврагдсан хэрнээ 여전히 주님과 상관없이 자기를 위한 삶을 살았다는 거예요. урдын адил эзэнтэй хамааралгүй өөрийнхөө төлөө амьдрсан байна. 잠깐 자기를 사는 동안엔 육신의 즐거움도 있었겠죠. Түр зур өөрийнхөө төлөө амьдрах явцад махбодын 6 цэнгэл баяр хөөрчихсэн байна. 그런데 정말 주님 다시 오실 때에 Тэгээ жинхнээсээ эзэн дахин 이 ирэхгүй. 종은 심한 책망과 부끄러움을 받게 됐죠. Энэ болон ширүүн зэмлэл ичгүүрийг хүртэж байна. 그리고 Тэгээд 받은 은혜조차 빼앗기게 됐다. авсан нэгүслээ хүртэл булаалгаж байна. 하나님은 주시고 끝내시는 분이 아니에요. Бурхан өгөөд дуусчихдаг нэг юм биш. 주시고 나서 Өгснийхөө дараа 반드시 계산해 보시죠. гарцаагүй тооцоо бодно. 그죠? Тийм биз? 구원받은 성도가 주님과 상관없이 Аврагдсан итгэгч эзэнтэй хамааралгүй 주님을 섬기지 않고 산다면 эзэнд үйлчлэхгүй амьдрал 괜찮지 않아요. зүгээр биш ээ. 반드시 гарцаагүй 심한 책망과 부끄러움을 받게 될 것이고 ширүүн зэмлэл ичгүүрийг хүртэх болно. 받은 은혜조차도 빼앗기게 된다. авсан нэгүслээ хүртэл булаална. 영국의 스펄전 목사님이 이런 말을 한 적이 있어요. Английн Spurgeon пастор ийм үгийг хэлж байсан. 내가 정말 나 밖에 모르는 이기적인 사람이라 할지라도 Би үнэхээр өөрөөсөө бусдыг мэдгүй аминч хүн байсан ч 나는 구원받은 위에 힘써 주님을 섬기며 살 겁니다. би аврагсныхаа дараа хичээнгүлэн эзэнд үйлчлээд амьдрна. 왜냐하면 Яагаад гэвэл 주님은 내가 얼마나 주님의 말씀을 순종하고 эзэн би хичнээн эзний үгэнд дуулууртай хандаж 주님을 어떻게 섬겼느냐에 따라서 나에게 영광과 상급을 주시기 때문입니다. эзэнд хэрхэн үйлчлснээсээ хамаарат надад алдар шагналыг өгөх учраас. 따라서 나는 Тиймээс би 내가 받을 영광과 상급을 준비하기 위해서라도 өөрийн авах алдар шагналаа бэлтгэхийн тулд 기꺼이 주님을 섬기며 주님의 뜻을 순종하며 살 겁니다. баяртайгаар эзэнд үйлчлээд эзний хүсэл дуулууртай хандаад амьдрна. 맞는 말이잖아요. Зөв биз дээ? 그죠? Тийм биз? 잠언 Сургаалт үгс 31장 31. 31절 31-ийн 31 байна. 31장 31절입니다. 31-ийн 31 байна. 읽겠습니다. Унши. Гарынх нь үр жимсийг түүнд өг. Гавьяа үсэн түүнийг гулдан хаалган дээр магтах болтугай. 그 손의 열매가 그에게 돌아갈 것이라. Гарынх нь үр жимс түүнд очно. 행한 일을 인하여 성문에서 칭찬을 받으리라. Гавьяа үсэн түүнийг гулдан хаалган дээр магтана гэж. 우리가 농부가 땅에 씨를 뿌린다고 해서 그것을 아깝다고 말하지 않잖아요. Бид хүн тариачин газарт үр суулгалаа гэ түүнийг хайран гэж боддоггүй. 그죠? Тийм биз? 왜요? Яагаад? 농부가 봄에 씨를 땅에 뿌림으로써 가을엔 더 많은 열매를 거둘 것을 알기 때문에 그래요. Тариачин хавар газарт үр суулгаснараа намар нь илүү их ургац олж авна гэдгийг мэддэг учраас. 그런데요. Гэхдээ 아깝다고 조금만 뿌리면 어떻게 돼요? хайрын санагдаа жоохныг л суулгачвал 가을에는 намар болвол 조금밖에 못 걷는 거예요. жоохныг л хурааж авна. 맞죠? Тийм биз дээ? 이 자연의 법칙이잖아요. Энэ бол байгалийн хууль. 그 법칙을 만들고 세우신 분이 Энэ 하나님이잖아요. байгалийн хуулийг гаргаж ирж тогтоосон нэг нь бурхан. 이 법칙이 우리의 신앙 생활에도 똑같이 적용된다는 거예요. Гэтэл энэ хууль нь ч гэсэн бидний итгэлийн амьдралд адилхан тусдаг. 고린도후서 2-р 9장을 보겠습니다. 9-өөс харъя. 고린도후서 9장 2-р Коринт 6절 6-р ишлэл. 구장 6절 읽겠습니다. 9-6-аг уншия. Тэгэхээр ийм байна. Хармыг таригч нь хармыг хураана, өгөөмрөөр таригч нь өгөөмрөөр хураана. 9장 10절 9-10 읽겠습니다. уншия. Тариачинд үр идэх талхыг ханган өгдөг тэрээр тарих үрийг чинь хангаж үржүүлэх бөгөөд зөвд байдлын чинь ургацыг нэмэгдүүлнэ. 하나님은
Бурхан 심는 자에게 씨도 주시고 먹을 양식도 주십니다. суулгаж байгаа хүнд нь үрийг ч өгдөг, идэх талхыг ч хангаж өгдөг. 하나님은 농부에게 뿌린 만큼만 거두게 하신 분이 아니잖아요. Бурхан тариач нь суулгасан хэмжээнд л хураалгадаг нэг юм биш. 뿌린 만큼만 거둔다면 못하러 뿌리겠어요. Суулгасан хэмжээндээ л хурааж авах бол яах гэж суулгах юм бэ? 그죠? Тийм биз дээ? 하나님은 농부에게 뿌린 것 이상의 것을 거두게 하신 분이에요. Бурхан тариач нь суулгаснаас нь илүүгээр хураалгадаг нэг юм. 우리의 신앙생활도 마찬가지다. Бидний итгэлийн амьдрал ч гэсэн адилхан. 우리가 주님을 섬기고 Бид хүн эзэнд үйлчилж, 복음을 전하기 위해서 сайн мэдээ тараахын тулд 교회를 위해서 형제 자매를 위해서 수고하고 물질을 사용할 때에 чуулганы төлөө анхан дүүсийнхээ төлөө хөдөлмөрлөж, эд хөрөнгөө зарцуулах үед 하나님이 약속하신 것이 있죠. Бурханы ямарсан зүйл байгаа. 몇 배로, 예? 몇 배로, Хэд дахин, 몇 십 배로, хэд 10 дахин, 몇 백 배로 хэдэн 100 дахин 반드시 갚아주겠다고 약속을 했죠. гарцаагүй буцааж өгнө гэж амласан. 마태복음입니다. Матай 19장 19 마태복음 19장 27절부터 Матай 19-ийн 27-оос 30절까지 30 хүртэл 마태복음 19장 27절부터 30절 읽겠습니다. Матай 19-ийн 27-оос 30-ыг уншийе. Тэгтэл Петр түүнд харааж бид бүхнийг орхиод таныг дагсан. Тэгээд бид юу хүртэх вэ гэхэд Есүс айлцсан нь үннээр би танарт хэлье. Хүний хүү сүр жавхлан сэнтидэ залран бүх юм шинжлэгдэх үед намайг дагсан та нарч мөн 12 сэнтид залран Израилийн 12 овгийг шүүх болно. Миний нэрийн төлөө гэр орон ах ихч дүүсээ эсвэл эцэг эхээ хүүхдүүдээ эсвэл эдлэн газраа орхисон хүн бүр 100 дахин ихийг хүртэх бөгөөд мөн амийг өвлөх болно. Харин эхэнд байгаа олон сүүлчийнх нь эхнийх болох болно. 28절에 28-д 세상이 새롭게 되어 энэ ертөнц шинжлэгдэж 지금 이 세상은 구원받은 성도들에게 주어진 시대가 아니라 그랬죠. одоо энэ ертөнц аврагдсан итгэгчнэрт өгсөн үе биш ээ гэж. 하지만 гэвч 잠시 후에 주님이 재림하십니다. тун удахгүй эзэн дахин ирнэ. 그때는 Тэр үед 성도들에게 영광과 권세가 주어지는 거예요. итгэгчнэрт алтаар эрх мэдэл өгөгдөнө. 자, 그때 주님은 무엇을 따라 영광과 상을 주신다고요? Тэр үед эзэн юунаас нь хамаарат алтар шагналыг өгнө гэнэ үү? 29절에 말씀했죠. 29-дэр хэлж байна. 내 이름을 위하여 집이나 형제나 자매나 부모나 자식이나 전토를 벌인 자마다 여러 배를 받고 Миний нэрийн төлөө гэр орон ах ихч дүүсээ эсвэл эцэг эх хүүхдүүдээ эдлэн газраа орхисон хүн бүр 100 дахин ихийг авна. 지금 우리 시대는요. Одоо бидний амьдарч байгаа үе 성도들이 수고한 만큼 보응받는 시대가 아니에요. итгэгчнэр хөдөлсөн хэмжээндээ буцааж авч байгаа үе биш. 하지만 гэвч 낙심할 이유가 없다. цөхрөх шаардлага, 실망할 필요가 없다. сэтгэлээр унах шаардлага. 왜요? Яагаад? 주님이 곧 오실 것이고 Бурхан тун удахгүй эзэн тун 그때는 удахгүй. 구원받은 성도들에게 확실한 보상이 주어질 거니까. Тэгээд аврагдсан итгэгчнэрт баттай нөхөн төлбөрийг өгөх учраас. 자, 그런데 여기 우리 주목할 말씀이 또 하나 Энэ 있죠. дээр бидний анхаарах дахиад нэг үг гарч байна. 30절에 30-дээр 30절만 다시 한번 읽어볼게요. 30-ыг дахиад хамт уншийе. Харин эхэнд байгаа олон сүүлчийнх нь эхнийх болох болно. 이 말씀은 무슨 뜻이죠? Энэ үг ямар утгатай вэ? 먼저 구원받았다고 해서 더 큰 영광과 상급받는 건 아니다. Төрүүлж авраглаа гэд илүү том шагнал алтар сууг авдаг гэсэн үг шээ. 분명히 우리 중에도요. Гарцаагүй бидний дунд ч гэсэн 먼저 구원받았지만 төрүүлж аврагдсан ч гэсэн 더 작은 영광과 상급을 받는 성도들도 있을 것이고 илүү жижигхэн алтар шагналыг авах хүмүүс ч байгаа. 나중에 구원받았지만 Дараа нь аврагдсан ч гэсэн 더 큰 영광과 상급을 받을 성도들이 있을 것이다. илүү агуу алтар суу шагналыг авах итгэгчнэр ч гэсэн байна. 중요한 것은 얼마나 오랫동안 교회 생활 했느냐가 아니고 Гол зүйл нь хичнээн удаан чуулганы амьдралаар амьдрсан бэ гэдэг нь биш. 얼마나 충성되게 주님을 섬기고 주님의 뜻을 순종했느냐가 중요하다는 거예요. Хэр итгэмжтэй эзэнд үйлчиж эзний хүсэл дуулууртай хандсан бэ гэдг нь чухал байна. 마지막으로 Төгсгөлтөнд 하나님 나라에 합당한 농부가 되려면 어떻게 살아야 되는가 말씀 좀 드리고 마칠게요. зохистой тариачин болохын тулд хэрхэн амьдрах ёстой талаар хэлээд дуусгая. 앞에서 살펴본 대로 이 세상은 하나님의 경영하시는 밭입니다. Түрүүн харсанчлан энэ ертөнц бол Бурхны удирдан залж байгаа тал бай. 인류 역사를 경영하시는 분은 하나님이죠. Хүн төрлөختний түүхийг удирж байгаа нэг нь бол. 하나님은 역사 속에서 무슨 일을 하고 계신다? Бурхан энэ ертөнцид ямар ажлыг хийж байгаа вэ? 예수님 피로 완성하신 이 복음의 씨를 Есүсийн цусаар гүйцэлдүүлсэн энэ сайн мэдээний үрийг 온 세상에 뿌려서 천국에 들어가 알곡도를 모으고 계시다. бүх дэлхий цацаад диважнаар орох буудайг цуглуулж байна. 그리고 그 일을 이루기 위해서 Тэгээд энэ ажлыг гүйцэлдүүлэхийн тулд 하나님 나라의 농부들을 부르고 계시다. Бурхны хаанчлалын тариачдыг дуудаж байна. 여러분 신앙생활은요 Хүмүүсээ итгэлийн амьдрал нь 정말 잘하면 үнэхээр сайн амьдрал. 나도 살고
Би ч амьдрна. 내 주변 사람도 살리는 삶입니다. Миний эргэн тойрны хүмүүсээ ч амьдруулдаг амьдрал. 신앙생활을 잘못하면요, Итгэлээрээ буруу амьдрал. 나도 죽고 Би ч үхэж, 주변 사람도 죽여버리는 거예요. эргэн тойрны хүмүүсээ ч өхүүл. 구원받은 성도가 올바르게 신앙생활하면 Аврагдсан итгэж зөв итгэлээр амьдрвал 자신도 주님께로부터 풍성한 생명을 받아 누리게 되고 өөрөө ч гэсэн эзнээс бэлхэн амийг аваад итлэн 주변의 많은 영혼들도 살립니다. эргэн тойрны олон сүнснүүдийг амьдруулна. 반대로 구원받은 성도가 신앙생활 잘못하면요, Эсрэгээр нь аврагдсан итгэж итгэлээрээ буруу амьдрвал 자신도 죽고 다른 사람도 죽이는 거예요. өөрөө ч үхээд бусдыг ч өхүүлнэ. 자, 우리가 하나님 나라의 농구로서 합당한 일꾼이 되려면 Бид хүн бурхны хаанчлалын зохистой тариачин ажилчин болохын тулд 어떻게 살아야 되는가 간단하게 말씀을 드리고 마칠게요. хэрхэн амьдрах ёстой талаар товчхон хэлээд дуусгая. 첫 번째, Эхнийх нь 부르신 위치를 잘 지켜야 된다. дуудагдсан байр сууриа сайн сахих хэрэгтэй. 룻기 Рут 2장입니다. 2 дугаар бүлэг. 룻기 2장 Рут 2 8절. 8 дугаар ишлэл 295 дугаар удас 295 읽어보겠습니다. 2-ын 8-ыг уншия. Тэгээд Бооз Рутад охин минь намайг сонс. Төрөө түүх гэж өөр тариан талбайд очих хэрэггүй. Эндээс бүү яв. Харин эндээ миний шивгчингүүдийг түш. 주님께서 구원받은 성도에게 첫 번째로 명령하신 것이 뭐라 그랬죠? Эзэн аврагдсан итгэгчнэрт хамгийн түрүүл тушаасан зүйл нь юу гэсэн 내 бэ? 안에 거하라. Миний дотор байх тун. 보아스가요, Бооз 룻에게 뭐라고 말합니까? Рутад юу гэж хэлж байна? 추수를 마치기까지 다른 밭으로 가지 말라. Ургац дуусах хүртэл өөр талбай руу бүү яв. 우리는 Бид хүн 추수가 이제 막 다 끝나려는 마지막 시대 살고 있어요. энэ ургац сураал дуусах төгсгөлийн үед амьдарч байна. 자, 구원받은 성도는 주님이 다시 오실 때 어디 있어야 될까요? 그러면 Аврагдсан итгэгч эзэн дахин ирвэл хаана байх ёстой вэ? 주님의 밭에, 주님이 있으라고 하신 그곳에 있어야 되겠죠. 그죠? Эзний талбайд эзний бай гэсэн тэр газарт байх ёстой. 그렇잖아요. Тийм биз дээ? 두 번째, Хоёрт нь 부지런해야 됩니다. ажилсаг байх хэрэгтэй. 잠언 Сургаалт өгс 10장 10 дугаар бүлэг 5절. 15 잠언 10장 5절입니다. сургаалт өгс 15 байна. 읽어봅시다. Уншия. Ухаалаг хүү зунаар жимс төвн. Ургацын цагаар нойрсогч хүү ичхүүрийг хураана. 이 추수 때가 사실은 가장 바쁜 때죠. Тэгэхээр ургац сураах цаг үнэндээ хамгийн завгүй үе шүү дээ, тийм ээ? 그때는요, 온 가족들이 뭐 어린 아이들도요 다 불려 나와가지고 같이 일을 합니다. Тэр үед бүхэл гэр бүлийнхэн жоохон хөгжөөсөн бүгдийн дуудаад гараад игээд хамтдаа ажилтдаг. 왜냐하면 추수 때 추수하지 않으면 조금 있으면 이제 차가운 바람에 불고 눈이 내리면 다 썩어 버리거든요. Яагаад тэгэхээр ургац сураах цагаар бүгднийг түүж авахгүй бол тун удахгүй хүйтэн салхи хүлээгээ цас ороод бүгднийг өрн даран ичгэн. 추수의 마지막 때를 살아가는 우리들도요. Тэгэхээр ургац сураах төгсгөлийн цаг үед амьдарч байгаа бид хүн 부지런히 복음의 씨를 뿌리고 거둬야 되는 거예요. шаргуугаар сайн мэдээний үрийг суулгаад хурааж авах хэрэгтэй. 예레미야 8장 Еремия 8 예레미야 8장 Еремия 8 20절을 보겠습니다. 20 дугаар ишлэл байна. 읽어봅시다. 20-ыг уншия. Ургац хураалт өнгөрч 100 дууссан. Гэвч бид аврагдаагүй л байна. 이 말씀이 무슨 뜻일까요? Энэ ямар утгатай үг вэ? 마지막 시대에 있는데도 복음을 전해주지 않아서 이루어지는 사람들이 있다는 거죠. Төгсгөлийн үед байхад хүртэл сайн мэдээг тараагийн улмаагаас алдагдж байгаа хүмүүс байна гэсэн. 여러분, 심판의 날에 Үгүй шүүлтийн өдөр 여러분의 사랑하는 가족들 중에서요, та бүхний хайртай гэр бүл дотроос, 여러분의 친구들 중에서요, та бүхний найз нөхдөөс 이렇게 말하는 사람들이 있을 거예요. ингэж хэлэх хүмүүс гарч ирнэ. 추수 때가 지나고 Ургац сураалт 여름이 다하였지만 100 дууссан. 우리는 전해주는 사람이 없어서 구원을 못 받았다. Бидэнд хэлж өгөх хүн байхгүй учраас бид аврагдаж чадаа. 근데요, Гэхдээ 그렇게 말하는 사람들 중에 내 가족들이, 내 친구들이 있다면 정말 부끄럽겠죠. 그죠? ингэж хэлж байгаа хүмүүсээс миний гэр бүл, найз нөхөд маань байвал үнэхээр ичгүүртэй биз дээ. 이 사람들이 하나님 앞에서요, 우리를 가리키면서 저 사람이 전해주지 않아가지고 Энэ хүмүүс бурхан тандаад бидэнд зааж ягаад энэ хүн амжууч хэлж өгөөгүй. 내가 구원 못 받았다고. Тиймээс би аврагдаагүй. 이렇게 만약에 말한다면 정말 부끄러울 거예요. Хэрвээ ингэж хэлэх юм бол үнэхээр ичнэ. 그러지 않겠어요? Тэхгүй гэж юу? 아니에요? Тийм биш үү? 성경은요, Библи 하나님의 뜻을 모르는 것이 죄라고 말씀했어요. бурхны хүслийг мэдэхгүй байх нь гим гэж хэлж байна.
모르는 게 죄예요. Мэдгүй байх нь гэм. 그런데요, Гэхдээ 알고도 행하지 않는 것은 더 큰 죄예요. мэдж байгаа хэрнээ үйлдэхгүй байх нь илүү том гэм. 우리는 은혜 시대 끝나기 전에 Бид хүн нэгүслийн үе дуусгаас өмнө 부지런히 씨 뿌리고 거둬야 됩니다. шаргуугаар үрээ суулгаад хураах хэрэгтэй. 세 번째, Гуравт нь 자, 우리는 бид хүн 하나님 말씀에 대한 확신을 갖고 있어야 된다. Бурхны үгэнд ганцсан бат итгэлтэй байх. 이사야서 이사야 55장입니다. 55 55장 55 10절부터 11절. 10 11 10절부터 11절 읽어보겠습니다. За Исая 55-ын 10 11-ийн уншия. Бороо цас тэнгэрээс буухдаа газрыг усталгүйгээр буцдаггүй. Харин газраас соёо гарган цэцэглүүлж тариачин дүрийг идэгчэд хүнсийг хангадаг. Үүн шиг амнаас минь гарсан миний үг над руу хоосон буцаж ирэхгүй. Харин юу хүснийг минь хэрэгжүүлж юунд илгээснийг минь гүйцэлдүүлнэ. 자, 구원받은 성도는 하나님 말씀에 대한 확신을 가져야 됩니다. Аврагцсан итгэгч Бурхны үгэнд ганцсан бат итгэлтэй байх хэрэгтэй. 어제 우리가 이제 말씀 중에도요, Хүчтэй бүгдээрээ үгэн дундуур 우리가 믿는 하나님이 여호와 하나님이라는 것과 бидний итгэж байгаа Бурхан эзэн Бурхан болон 하나님은 말씀하시고 반드시 이루시는 분이라는 것을 알고 믿는 것이 Бурхан үгээ айлтаад гарцаагүй биелүүлдэг гэдгийг мэдэж итгэх нь 우리의 신앙생활에서 가장 중요하다고 말씀드렸죠. бидний итгэлийн амьдралд хамгийн чухал наа гэж хэлсэн. 그죠? Тийм биз? 우리의 모든 삶을, 우리의 모든 소망을 하나님께 걸고 살 수 있는 이유는 Бид хүн өөрийн бүхий л амьдралаа, бүхий л найдвараа Бурхан тавиад амьдрч чадж байгаа шалтгаан нь 하나님은 여호와시고 말씀하신 것을 반드시 이루시는 분이시기 때문이다. Бурхан бол эзэн айлтсан үгээ гарцаагүй биелүүлдэг нэгэн учраас. 여러분, 이 세상에는 수많은 법칙들이 있어요. 그죠? Энэ ертөнцийн маш олон хууль зарчим гэж байгаа шүү 그 дээ. 법칙을 만드신 분이 하나님이잖아요. Энэ хууль зарчмыг бий болгосон нэг нь Бурхан. 천지 만물이 법칙대로 움직이고 있잖아요. Тэнгэр газар түн бодис хууль зарчмын дагуу хөдөлж байна. 신앙생활에도 법칙이 있다는 거예요. Итгэлийн амьдрал ч гэсэн хууль зарчим байна. 하늘에서 내린 비와 눈이 그냥 다시 돌아가는 게 아니고 Тэнгэрээс бууж байгаа бороо цас зүгээр буцаад явцдаггүй. 싹이 나고 농부에게 열매를 맺게 해주는 것처럼 Соёолоо тариачинд үрийг өгдөгчлэн 하나님의 말씀도 반드시 이루어진다는 것을 확신해야 된다. Бурхны үг ч гэсэн гарцаагүй биелэлэгдэгт баттай итгэх хэрэгтэй. 하나님 나라의 농부들은 Бурхны улсын тариачид 하나님의 약속의 말씀을 붙잡고 신앙생활을 하는 거예요. Бурхны амлалтын үгнээс зуураад итгэлээр амьдрах. 아시겠습니까? Ойлгосноо? 네 번째, Дөрөвт нь 성도는요, итгэгч 열매를 바라고 인내함으로 수고해야 된다. үр жимсийг хүлээн төвчээртэйгээр хөдөлмөрлөх хэрэгтэй. 야고보서 Яаков 5장을 보겠습니다. 5장 7절. 5-ын 7. 5장 7절 읽겠습니다. 5-ын 7-г уншия. Тиймээс ах дүүнраа эзнийг ирэх хүртэл төвчээртэй байх тун харагтун тариачин хөрсний үнэт үр жимсийг хүлээж эрт ба оройтсон бороог ортол тэсвэрлдэг шүү дээ. 지혜로운 농부는 기다릴 줄 알죠. Тэгэхээр ухаалаг тариачин хүлээж мэддэг. 꾸준히 수고하면서 때를 기다릴 줄 안다. Тууштай хөдөлмөрлөнгөө цаг үеийг хүлээж мэддэг. 여기 앞에 화면 좀 보여주세요. Уртлын дэлгэц харуулаарай. 여기 중국의 송나라 때 있었던 일입니다. За Хиттийн Сун улсын үед болсон зүйл байна. 한 농부가요, Нэг тариачин 자기 밭에 이게 쌀을 심었는데 빨리 안 자라는 거예요. өөрийнхөө талбайд үр суулгасан гэтэл хурдан ургахгүй. 그래서 어떻게 했어요? Тэгээ яасан бэ? 이걸 잡아 뽑았어요. 이렇게 Тэгээд тэр соёогоо дулгаагаа татсан. 열심히 잡아 뽑았어요. Хичээнгүлэн татаа сугалсан. 어떻게 됐을까요? Юу болсон бэ? 다 말라 죽었죠, 그죠? Бүгдээрээ хатаад орчоогоод бүхчихсэн. 그러겠죠, 그죠? Тэг нүстэй. 자, 지혜로운 농부는 열심히 자기 할 일을 하면서 열매 맺을 때를 기다리는 거예요. Тэгэхээр ухаалаг тариач нь хичээнгүлэн өөрийн хийх ёстой ажлаа хийнгээ цаг үеийг нь хүлээдэг. 성도는 Итгэгч 인내하는 법을 배워야 된다. төвчээртэй хандах аргыг сурах хэрэгтэй. 응? 우리 믿음이 성장할 때도 인내가 필요합니다. Бидний итгэл өсгөж гисэн төвчээр хэрэгтэй. 인내를 모르는 성도는 절대 믿음이 성장할 수 없어요. Төвчээрийг мэдгүй итгэгч
итгэгчийн итгэл хизээж өсөхгүй. 그리고 Тэгээд 복음을 전하고 열매를 맺는 과정 속에서도 인내할 줄 알아야 된다. сайн мэдээг тараагаад үр жимс хурааж байгаа энэ үйл явц донд ч гэсэн төвчээрийг мэдэх хэрэгтэй. 지금 뭐 보면은 당장 어떤 변화가 없는 것 같고 Одоо харах юм бол нүдэнд тэр даруй өөрчлөлт таалаа. 지금은 좀 보면은 이제 실망스럽기도 하지만 Одоо харах юм бол сэтгэлээр унмаарч гисэн. 하나님 반드시 열매를 맺게 해주실 거야. Бурхан гарцаагүй үр жимс 내가 ургуулна. 낙심하지 않고 씨를 뿌리고 수고하면 반드시 하나님께서 열매를 주신다고 했으니까 Би цөхрөхгүйгээр үрээ суулгаад хүлээх юм бол бурхан гарцаагүй үр жимсийг ургуулна гэсэн. 하나님의 약속의 말씀을 믿고 낙심하지 않고 인내한다. Тэгэхээр бурханы амлалтын үгэнд итгээд цөхрөлгүйгээр төвчнэ. 사실 우리가요 Үнэндээ бид хүн 포기하지 않고 인내하고 전도했다면 шантрахгүйгээр төвчээд сайн мэдээг тараасан. 사실 이 자리에 Үнэндээ энэ газарт 더 많은 영혼들이 앉아 있을 수도 있을 거예요. илүү олон сүнснүүд суух боломжтой байсан. 그러지 않겠어요? Тийм тэгэхгүй гэж юу? 마지막으로요. Төгсгөл нь 자, 하나님 나라의 농부들은 бурхны улсын тариач 자기 할 일을 하고 주님의 도우심을 기다려야 된다. өөрийн хийх ёстой ажлаа хийгээд эзний тусламжийг хүлээх хэрэгтэй. 갈라디아서 갈라디? 6장 6 9절입니다. 6-гийн 9 읽어봅시다. уншия. Сайныг үлдэхдээ үл цуцээ. Учир нь бид шантрахгүй байвал цаг нь болохоор хурааж 자, ам. 앞에서 말씀드렸죠? Түрүүн хэлсэн. 올바른 신앙생활은 하나님이 해주실 것이 있고 내가 해야 될 것이 있다 그랬어요. Зөв итгэлийн амьдралд бурхны хийж өгөх зүйл байна, миний хийх ёстой зүйл байгаа гэсэн. 자, 성도가 해야 될 일은 뭐예요? Итгэгчийн хийх ёстой зүйл юу вэ? 낙심하지 않고 선을 행하는 거예요. Шантрахгүйгээр сайныг үлдэх. 그죠? Тийм биз? 그럼 하나님은 뭐 하십니까? Тэгвэл бурхан юу хийх вэ? 때가 되면 열매를 거두게 해주시는 거예요. Цаг нь болох юм бол үр жимсийг хураалгана. 기도는 Залбирлал 내가 할 일을 하나님께 미루는 게 아니에요. би хийх ёстой ажлаа бурхан руу түлхэж байгаа 어떤 юм 성도들은 шиг. 기도하고 그냥 끝나버리거든요. Зарим итгэгчнэр залбираад дуусчдаг. 그건 기도가 아니야. 하나님 놀리는 거지. Тэр нь залбир биш, бурхнаар тоглож байгаа юм. 기도란 Залбирлал гэдэг 성도가 자신의 할 일을 해야 될 일을 하는 중에 итгэгч өөрийн хийх ёстой ажлаа хийж явах явцад 하나님의 도우심과 하나님의 응답하심을 기다리는 거예요. бурхны тусламж, бурхны хариултыг хүлээх. 아시겠어요? Ойлгосноо? 자, 오늘 Өнөөдөр 농부에 비유된 그리스도인이라는 제목으로 말씀을 드렸어요. тариачинтай зөвлөсөн Христэд итгэж гэсэн сэдвэр үгээс хэллээ. 오늘 말씀을 통해서 Өнөөдөр үгээр 마지막 시대 복음의 꾼으로 부름받은 우리들이 төгсгөлийн цаг үед сайн мэдээний ажилтнаар дуудагдсан бид хүн 어떠한 마음과 어떠한 모습으로 복음 전해야 되는가 그런 교훈을 좀 마음에 새기는 시간이 됐기를 바랍니다. ямар сэтгэл, ямар дүр төрхөөр сайн мэдээг тараах ёстой вэ гэдгийг тэр сургамжийг сэтгэлдээ сийсэн цаг байгаасаа гэж хүсэв. 마태복음 9장 Матай 9 보겠습니다. 9-өөс харъя. 9장 35절부터 38절. 9-ийн 35-аас 38. 9장 35절부터 38절 9-ийн 35-аас 38. 읽어봅시다. Уншия. Есүс нийт хот тосгодоор явж синагогуудад зааж хаанчлалын сайн мэдээг тунхаглаж бүх төрлийн өвчин эмгэгийг эдгэж байлаа. Хүмүүсийг хараад тэр өрөвчээ. Учир нь тэд хончингүй хол мэт хаягдан туйлдсан байлаа. Тэгээ тэр шавнартаа хэлэхдээ ургац арвинч ажилчид цөөн байна. Тиймээс ургацдаа ажилчид явуулахыг ургацын эзнээс гуйцгаа гэв. 주님 말씀하셨죠? Эзэн айлцсан. 추수할 것은 너무 많지만 Ургац арвин байна. 일꾼이 Ажилчид 너무나 적다. дэндүү цөөхөн байна. 하나님 우리를 마지막 때 복음의 일꾼으로 추수꾼으로 부르셨다는 것을 기억하시고 Бурхан биднийг төсөөллийн үед сайн мэдээний ажилчнаар ургац хураах тариачнаар дуудсан гэдгийг санаад 진짜 우리가 부지런히 낙심하지 않고 복음 전하고 또 열매를 거두는 그런 삶을 살아야 되겠습니다. үнэхээр шантралгүйгээр, цөхрөлгүйгээр сайн мэдээг тараагаад үр жимсээ ургуулж амьдраасаа гэж хүсэж байна. 아시겠죠? Ойлгосноо? 기도하겠습니다. Залбирая. 하나님 이번 생활 집회를 허락해 주신 거 감사드립니다. Бурхан минь энэ удаа амьдралын семинарыг зөвшөөрч өгсөн талархаж 특별히 байна. 오늘 말씀을 통해서 Онцгойлон өнөөдрийн үгээр дамжуулан 우리가 하나님 나라의 농부요 또 추수꾼으로 부름 받았다는 것을 공부했습니다. бид өхөн Бурханы улсын тариачин бас ургац хураах хүнээр дуудагдсан гэдгийг сурсан билээ. 구원받은 성도들이 부지런히 복음 전함으로써 Аврагцсан ахын дүүс шаргуугаар сайн мэдээг тараангаа 많은 열매를 맺고 олон үр жимсийг ургуулж 다시 오시는 주님 앞에 많은 열매를 내어 드릴 수 있게 도와주옵소서. дахин ирэх эзэн таны өмнө олон үр жимсийг гаргаж өгч чадхаар туслаарай. 세상을 보고 또 사람들을 보면 낙심되지만 Энэ ертөнцийг хараад хүмүүсийг харах юм бол цөхөрдөг ч гэсэн 우리 성도들이 주님의 약속의 말씀을 붙잡고 манай итгэгчнэр эзэн таны амлалтын үгнээс зуураад 낙심하지 않고 인내로서 복음 전할 수 있도록 도와주옵소서. шантрахгүйгээр төвчээтэйгээр сайн мэдээг тарааж чадхаар туслаарай.
주 예수님 이름으로 기도드렸습니다. Эзэн Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. 찬송가 90장 하겠습니다.